За сайн бацхан үзэгчтэй. Дэн интернэшнл тэмцээн 11 дэх үлрэлийн аврах шалралт шатны Overbrook-ийн SemiFINAL. Гэт бэлэн болсон байна. За хоёр багийн танилцуулга ерөнхийдөө бол явж байна. За дөнгөж сая Honda спортсхийн явсан бол одоо Team Secret явж байна. За дөрөвдүгээр шилдэг дөрвөн багийн талаар бол танилцуулга нь бол явж байгаа юм байна. За энийг дуусгаар хайдтай. Overbrook-ийн хоёр багийн талаар танилцуулга явна. Хэдүүлээ энийг үзчихье. Yeah, за тийм л гээд. Last chance qualifier-аас гарч ирсэн баг. Хамгийн сүүлчийн боломжоос л гарч ирсэн баг. Одоо ингэж Overbrook-ийн SemiFINAL талгарч чад байна да. Liquid. За үзэгчтэй бүгдээнд өдөр минь. Motto Insania. За тийм мастер. За хятад бүсээс ганц үлдсэн баг та. Тор ганцаараа. За найзууд нь ээлж дараалалаараа хасагдсан хамгийн сүлд. Ямар ч бас ээлжтэй хасагдаад хамгийн сүлд чи басагчлаа. Ээлжтэй хасагдсан хамгийн сүлд. Ори. Enjoy. Boboka. Monet XXS Орган сара боромттэй гэдэг юм. Габн бас өөрийнхөө тоглоомыг тоглоо. I said push their racks, not pause for snacks. Hey Gabe? No. Hi, it's Gabe in your lane. It's Gabe Newell. Well, we're tremendously excited that we're all getting the Dota 2 community together again. It's been another crazy year, and during that year, there's just been a lot of incredible Dota. Манай үж одоо турхаас өнгөрсөн баг л та тий. Not so incredible Dota being played. But now we're putting on TI11. I think it's going to be fantastic. And whether you're there in person at the arena or watching from the comfort of your home, I'm so excited to say welcome to the internet. За бүгдээнд өдөр минь. За тэгээд дуу болон дүрсний хувьд ямар хөө асуудалтай байна? Асуудал байхгүй өстэй залууч та. Тэрийг та хэд маань нэг хэклээд өгнөз. За
Аль хоёр баг нь Grand Final гарна гэж бодож байна. Morning and welcome to the international finals weekend. We got ourselves a sold-out, absolutely packed Singapore indoor stadium. So welcome to that, everybody watching inside the stadium and out, because I know there are a lot of you. There's also a lot of players, 20 players to be exact. You see them standing there and they are ready to battle it out. Only one team can lift that Aegis, and only one team will be properly remembered at the end of this weekend. Only one world championship, a lot of pressure. There have already been 16 teams falling down, dropping down like flies here in the lava, and those final 4 teams, the pressure that has been mounting up over the last 5 days, who will crumble under that pressure, who will thrive under that pressure, we're about to find out, because we are ready to kick off today with some awesome top-tier Dota and top-tier Dota companies. Тэр лого нэлээд гоё харагдаж байна да. Өрөн багийн лого. I'm your host for today, and we got ourselves Jenkins, Effie, and Lacoste. Couldn't wish myself a better. Lacoste, Effie, Jenkins. Sure. Feeling good, feeling excited. You know, every single time we have the last couple of days of TI, you know, the nerves. За энэ TI гэсэн сош миний crush чадаа хүүхэндээ. The nerves also of the players. Like you know that they want to get on the stage and get this going. Yeah, they want to take that Aegis. But I'm so excited though. Everything just За YouTube дээр үзэж байгаа үзэгчд маань жоох асуудалтай байгаад байвал Facebook руу ороод үзэх боломжтой. I honestly can't wait to see the conclusion of what has been an amazing main stage. It's true. This is the man that the Aegis himself, the man that gifted immortality to Roshan. And finally, after all of this time, we get to see who will become the immortal one, such as Gabe Newell himself. Or which 5 players will become the immortal one, and coaches, of course, cannot forget those. We've had quite Team Liquid багийн хувьд бол to get to this weekend. 2017 оны тэгээ интернэшнл тэмцээний бол аварга баг. За тэгээд 18 онд ойрт аварга хүртэх боломжтой байсан боловч алдсан байдаг. 2 дугаар байранд бол орсон байдаг. Одоо хэрвээ Team Liquid баг lower bracket-ийн SemiFINAL-аас одоо гарч lower bracket-ийнхаа final-д шалгараад за цаашлаад бүр Grand Final гарангуудаа авраг болчих юм бол хоёр дараас авраг гэсэн хүндэт цолны эзэд бол болон за ялангуяа Мату гэдэг нэг хүн байгаа шүү дээ энэ багт чам. Around онд болохоор чин Liquid багийн бүрэлдэхүүн чинь Mato Miracle, MC, GH, Kura гэсэн бүрэлдэхүүнтэй бол байсан. Тэгээд одоо Liquid дээрээс ганц үлдсэн нь бол Mato байна. Matumba байна. Forever. It's definitely going to be in the minds of Team Liquid as we hear them talk about it. As a group, that's, you know, our best moments. Last багийн үед бол тимч баялаг хүүхдэд баг бол биш. За ихэд бол 18 оноос хойш үйл ажиллагаагаа явуулсан баг. За тэгтээ энэ TI-ийн ганц гоё юм. Last chance qualifier буюу сүүлчийн боломжоос орж ирсэн 2 баг. Одоо ингээд шилдэг 4 багийн тоонд багчсан байгаа. Нэлээд сонирхолтой санагдаж байгаа. За үлдсэн 4 багийн хувьд гэх юм бол за upper bracket дээр болохоор Team Secret, Tundra Esports гэсэн 2 баг бол байгаа. Тэр 2 багийн Одсон баг нь тэмцээний цааш үргэлжлүүлээд Grand Final үлдэх бол хожигдсон баг нь Lower Bracket Final бол унана. Харин одоо бидний үзэх гэж байгаа тоглолтын хувьд бол Team Master болон Team Liquid 2 багийн тоглолт. За энэ 2 багийн хоцсон баг нь мэдээж Lower Bracket Final шалгарна. За Secret Tundra 2 хожигдсон багтай тоглоно. Харин хожигдсон баг нь бол
Ихтэй. Яа нэг тэмцээний. Өдөр оронд шалгарнаа л гэсэн. Dying in a very silly way in fights because I never had a guy next to me to infest. I was like, I mean, I'm dying every fight. My gold is not going up. I'm probably like the bottom net worth of every core. Like, we're not winning this game. Like, they do not have the buybacks, but they do have an Aegis. They have this overwhelming advantage for the next team fight. Matumba bought out. He bought out for AC. He is short buyback 400. Oh, there's the hook. The first snap. They're trying to deal with this ward. And ends up getting a freebie. Now it's a 4 versus 5, 4 versus 6 with the Aegis. everything had to go right. Even like the second to last fight in our base when they pushed, like I die without buyback, yeah, and a guy dies, and I get assist gold to get my buyback back, and that's the only reason we're actually still in the pushing the base. And that is going to be enough to be able to finish off a top of it, but he doesn't have the buyback. Foxy, he's going in. Zai, the second lifer. Get back to the fountain. The Havoc Hammer pushing him away. Melting him, running him down. The Bloodstone gets Zai. Rampage kill. Rampage on the main stage, but because Matumbaman got the buyback, he's going to die once. Nobody else. It's just Dark Mongo. It's just because a 2-on-2. Sania now joining in with them. Dark Mongo's going to try and deal with him where he can. The freezing field going out with the sun. Кристал мэйдэнчтэй энэ багч дээр өстой яалч уу аяг өвчтэй байгаа шүү. It never felt like we were fully out of it, even though maybe the numbers and statistics all said we should have been. And then, you know, at the end of the game, it comes down to literally 1 HP. I think if Mickey dies and Matu's like Infest doesn't save him, then probably game over. This is a hard fight. You have to pick your jump well. You have to hit core look up now. Sacred goes for it. Йоо энэ дээгтээ ганцхан HP дүүлсэн те фанго. Йоо тэр дүр зураг бол. Йоо Infest хийгээл дотор нь бүм 1000 HP билэглээл. Infest ч 1000 HP өгж байгаа юм да Микэд. Тэгэл тань эргүүлсэн байдаг. Хаачлаад хоцсон байдаг энэ тоглолтондоо. Кондра Окан гэдэг ингээл бас бараг л кермалчсан байсан хожлоо ингээд алдсан да. Микэд нэг саудрап хийгээд унж байгаа. I'm speechless. I think it's RT's За үзэгчтэйгээ нэг 100 гараад 200 өрөөд ирэхээр нь ерөнхий мэдээллийг нь thank God take it. хөрөнгө үздэг. Одоохонд бол хоёр багийнхаа талаар ингээ нэг сайхан чийлрээд хараад суучлаа. Удахгүй угаасаа зүрх хөшөөсөн сэтгэл тоглосон үе зөндөө ирнэ л дээ. It didn't feel the same. За тэгээд YouTube дээр үзэж байгаа үзэгчид маань хэрвээ жоохон гацал өгөөд ямар нэгэн тийм асуудал одоо юм шиг санагдаад байвал та Facebook руу ороод үзээрэй. If we only get like one game that lives up to that hype, I'm За өнөөдрийн үед бол lower bracket-ийн semi-final болон upper bracket-ийн final гэсэн хоёр тоглолт явна. Маргааш lower bracket-ийн final. За grand final гэсэн хоёр. Ус бүр 2-2 тоглолт бол явна гэсэн үг л дээ. Because of course we've had a lot of Dota played. We had a lot of heroes picked. There's been 114 heroes picked so far. And that means that there's a couple that are not picked. Yeah, 8 specifically have not been picked. 219 games. And Purge and I are here to tell you why you're probably not going to see the other 8. Purge, let's get started, my friends. Konami Purge. It's been a lot of Dota. Konami юу There's a couple of сүртэй rejects. нэртэй байгаа шээс. Tell me about Clinks. Clink's vulnerable early game. His team fight's weaker than a lot of other carries. He's just not as good. За нөгөө нэг сонгохдохгүй байгаа баатар чарагдчих. Get out of here. Wind Ranger. Farm's mediocre. Not very many people like her. She needs BKB to team fight. She's really bad versus Leshrac. It's a lot of things. It's a lot of things that sum up to garbage. Boom. Bounty Hunter. No stuns, no team fight. Like a third as good as a Marcy on your team. Why? Яагаад энэ баатрууд сонгохдохгүй байгаа талаар нь хэлж байна. Dragonite. Let's see. He's survivable, but like he's so much worse than all the other good offlaners. Enigma, Primal Beast, Marcy, Brood. Декагаас илүү хүчтэй офлайнууд байгаа учраас дека бол сонгохдохгүй байгаа гэж байна. Farms teams are farming a lot right now, so like tower push defense timings aren't as important. And he's not even that good at it anymore. The heal comes out slower. Oh, yeah, I'm not on board. He's garbage. Boom. Coddle.
weak at laning, not good at ganking, tries way too hard to be cool. Les doesn't even need mana anymore. He's got Bloodstone as his friend, so why do you need to coddle? Тэр нь Bloodstone-с өөр айтем авахгүй бол импакт өгөхгүй л гэж байна. Good damage, but he doesn't have any stuns. His ulti is very counterable. There's just better heroes than techies. There's a lot of them. I'm really going to enjoy this one. Тэцээд бол айгүй өндөр дэмэжтэй ч гэсэн. Get him Purge. Өндөр дэмэжтэй ч гэсэн тийм стамста. Аахгүй тийм учраас ерөнхийдөө бол авахдахгүй гал. Энэ хинбэл тийм эпо шүү дээ. Яагаад авахдахгүй юм л да. I might think that you're one of the worst things to ever happen to Dota. There is nothing that you are good at. Also me. Таад лайк болон фоллоу шеэр хийхэд дуурж байгаа donation тийм айлертныхын дуу чанга суулан та хэд хэр сонсогдож байна. За би бол нэлээд суулчихсан байгаа. Та хэд хэр сонсогдож байна. Та хэд нэг хэлээд өгөөрэй. Миний хувьд бол Liquid Master хоёрын Team Master нь хожих байх гэж би бол таамаглаад байгаа. Өнөөдөр болох тоглолтын тэгээ Secret Tundra хоёрын Secret нь хожоод Tundra доош унчих юм болов уу гэж эсвэл хараад л байгаа да. Миний хувьд энэ жилийн аваргаар Tundra e-sport and this is something that's been true for like every iteration of Liquid, that at least the recent ones. Where Boxy was playing offlane, and then he can swap to 4 position. Now, of course, he's playing the 4 position. They'll play Matu mid on Sniper, Lone Druid. They'll swap the supports lanes as well. За Матумбамын хувьд бол энэ тэмцээний дуусгаад ерөнхийдөө they're just hero experts and they can play any lane. Адаг талны гэдгээ бол хэлчихсэн байгаа. Yeah, so Team Master for me are incredibly fun to watch because this brings me back a little bit to the ESL Malaysia LAN that recently happened and За бацаа нэг удаа to a lot of the fans watching there. Айка болоола дараад үзээрэй бро. Би дууг нь бол нэлээд судалчихсан байгаа. Тэгээ одоо хэр сонсогдож байна. They're always drafting in a way where they can come back from a goal. China энэ жил цом өрөхгүй баха. Би бол Astra-г lower bracket-ийн final хүртэл явна явахгүй бол одоо Liquid-д хожигдно гэж бодож байна. Гэтэл Liquid-ийг хожижчих л бах л та. Миний хувьд энэ жилийн аваргаар Tundra e-sports-ийг л гэж хараад байгаа шүү дээ. Secret-д ерөөсөө яг л нэг л юм дутх юм шиг санагдаад байгаа юм да. Мэдгүй л дээ. Тэгэл тэр өдрийн одон л мэднэ. Тэр өдөр одоо аль багны лөө одтой байна, аль багны лөө ухаалаг байх уу, сэтгэл зүйн үед илүү байх уу те. Тэгээ мэдээж драфт бүхнийг шийднэ. Драфтаа хэн сая чадсан. Ял боломжтой төдий ч нэгсэн шүү дээ. Энэ хоолойгтой гоё тий. Team Liquid versus Team Master Game 1. За. Team Master Team Liquid багт. Боогоор цуурлаа. Эхний тоглолтны эхлэхэд бол бэлэн болж байна. За хоёр багууд. Connect тэгээд орчихсон. За draft хийгээд ихэлсэн байна. За яагаад ч би амар сандраад байна. За Astra эхний бангаараа Enigma бандаж байна. За энэ тэмцээнд хамгийн их бандагдаад бас хамгийн их сонголтонд орж ирж байгаа баатруудын нэг байгаа. За Primal Beast-ийг Team Liquid бандаж байна. За угаасаа албаас нэл тэгэл хийжсэн бангуудаа бүгд хийх байлгүй дээ. Дишрак үлдэх нь байх нь харжлаа. За Liquid бүр Sony бандаж байна. За Sony хувьд бол буюу snowball хийх тийм боломжтой баатруудын нэг бол байгаад байгаа. Тэгээд God Strange гэдэг скил нь бол маш хатуу. Эсвэл position tower дээр авах юм бол за Stormhammer гэсэн скилний тусламжтай бас. Хоёулаа нэлээд тусрагддаг батраа. За нэг сеснийг бандсан. За Liquid үлдсэн юм байна гэж шууд Mars-ыг сонгосон. За Liquid-д ихний сонголтоо хийсэн байна. За тэгэхээр Astra
Сүүлчийн сонголтыг хийн гэсэн үг. За Астра одоо 2 сонголтыг хийгээд Liquid 1 сонголт хийгээд дахиад 3 баатрыг бол бандна тус бүр. And I think Boxy, Marcy is probably the most spooky Marcy that is out there right now. I think we literally banned it every single time we played against them. So what do you think makes him? За тэгээд үзэж байгаа үзэгчд маань тийм Liquid-ийг дэмжиж байвал лайк хадраад за тийм Astra-ыг дэмжиж байвал зүрхээ дарддаг ч юм уу. Үгүй ганцхан Grand Final-ийн тоглолтууд боо 5 суурлаар явна. За Upper Bracket-ийн Final, Lower Bracket-ийн 2 тоглолт, хоёулаа тус бүр 3-3 боо 3 гэсэн цавралаар бол явж байгаа. За Astra үед бол Crystal Maiden, Lishak гэсэн 2 сонголтыг хийсэн бол за Team Liquid-ийн хувьд Brood Madrig бол сонгож байна. За тэгээд бүр Mars-ыг бандчихж байгаа юм байна. За энэ жилийн нэг дууны асуудал гэдэг нэг юм яригдаад байгаа тий. Тусгаарлалт байхгүй. Өмнө бол шилэн хоргон дотор хоёр багууд тусгаарлагдж байгаад тоглолтоо явдаг байсан. Одоо болохоор ингээд ямар нэгэн тусгаарлалт байхгүй. Явдаг болчихсон. Тэр нь бас тоглогчдод яг хэцүү. Тэгээ гадны орчин сонсогдох үзэгчдийн ярьж байгаа яриа арай сонсогдохгүй ч гэсэн энэ танхим дотор яригдж байгаа те тоглолтын тайлбар нь сонсогдоод байна гэсэн тийм шүүмж бол нэлээ явсан. I think the CM was more preparation for the 8-pick that was coming out, especially the Brood. And I've seen Sven and Lich against Marcy. За тийм Astra хувьд бол Lifestealer бандж байгаа юм байна. За Matug-ийн hero. Would love to have in the draft from the beginning on, just a strong laner and I don't know, just rounds out a lot of holes already before the draft. Second stage bans are pretty interesting too. Mars and Naga against Aster. LGT миний хувьд бол энэ жил сул байсан юм шиг санагцсан. Харин ч надад тун дайжгүй. Пол явчихсан юм шиг санагдсан шүү дээ. Group stage-ийн тоглолтоос эхлээд нэг л сулбгаар тоглолтод үзүүлээд байгаа юм санагдаадсан. За TI11 average god from here гэсэн. Эмч чарч чадсангүй дээ. За Nagас 2 Pango 2-ыг Liquid бандж байна. За Astra үед бол за Matug-ийн 2 track hero-г бол бандаад авлаа. Lifestealer Londrууд. За одоо нэг support бандаж магтгүй дээ. За Mars-ийн хувьд бол SemiFINAL offline. За цаашлаад position 4 role дээр бол тоглох боломжтой Баатар. За Brood-ийн хувьд бол за баг offline дээр тоглож таарах болоо да. За Astra үед Spirit Breaker сонгосон. За Brood Madrig. За нэг удаа чаржлцахад Wish аваад маш гоё даа их боломжтой. Энд ч юм хэд SP-г авчих шиг боллоо доо. Knowing Mane, he plays both Monkey King and Gyro, who I think both fare pretty well against Brood, right? They have a way of dealing with the Spiderlings once you get the Flak Cannon up when Brood gets level 6. Is there anything else you're looking, like, you're assuming this is a Marcy Brood lane, right? And you have the Crystal Maiden covering you. I guess most carries can kind of float this. За Mickey-гийн Invoker-ыг бандж байна. Am I underestimating Crystal Maiden's impact on this lane right now? Can you... За яг ингэж харах юм бол Astra-ийн хувьд бол арай илүү драфт бол хийчлээ. Яг одоогийн байдлаар. За сүүлчийн 3 сонголтыг Liquid нэлээд сайн бодгол хэрэгтэй дээ. За position 5 дээр Lich-ийг аваад mid-lane дээр Lina дарсан. За ингэсээр Matug-ийн Баатар бол үлдэж байгаа юм байна. За 4-ийн Mars, 5-ийн Lich, offline Brood, left-lane дээр Баатар дутуу. За mid-lane дээр Lina бол авж байна. За Astra үед бол Sniper оруулж ирсэн. За ингэсээр offline Баатар нь бол дутуу болж таарч гинөө. Position 5 дээр Crystal Maiden, 4 дээр Spirit Breaker, left-lane дээр Sniper, mid-lane дээр Lishak. За хоёр талд нэг нь offline, нэг нь SemiFINAL Баатар бол дутуу юм шиг надад санагдаж байна да. За Liquid-ийн хувьд гэх юм бол за Lina-тай юм чинь гэж бодоод offline дээр нэлийн aggressive Баатруудыг бол бандах хэрэгтэй болоо. За Blame Master-ыг бол бандаж байна. За дээр нэмээд надад бол Hide бандчмаас харагдаад байх юм.
Тайд эсвэл өөр ч аалт цэвэрлжмээр батж үзлээ. Надад тэ тайдыг бандчмаар юм шиг санагдаад байгаа юм да. За харч бай. Дөрөв. Split breaker дөрөв дээр авсан баг. За Матугийн пуч бандагдж байна. Is it possible that Aster start at tri lane for like a minute or two? That's what we've seen some teams do to try to shut down Brood in the beginning. You see Liquid banned out some of XXS's best laning heroes against Brood to prevent that they set a 1v1 and just play an aggro tri lane, right? They banned out the Pango as well as the Mars, which XXS has been playing phenomenally this tournament. Are you kind of worried that a potential starting tri lane from Aster is going to make Brood's game too difficult? Or are you happy as Brood that, okay, I'm getting shut down a little bit, but Matu's going to get a free game? No, Brood definitely needs a good start. So if they can give the... За надад тайдл бандчмаа санагдаад байна да. За даун брейкийг бандж байгаа юм байна. It's possible, but it's hard into lich, I guess. За одоо Матугийн нэг баатрыг уусаа бандах нь уусаа хууллах л та. So regardless of the position for Lesh, Team Aster looking for off lane, I assume, and Liquid in position 1. Мату ч темплараас тоглолтог лөө. I'm not sure if he can play through a break. Та тэгэл шахтер хэцүүлтэй. I think I see on Liquid right now what I would love them to like adjust in the draft a bit is that they have no clear way of initiating at a certain point in the game. They have Marcy, Lina, and let's say post 20 minutes or something, it's not the easiest to engage fights. And Lina and Lich, they want heroes to go in for them. So there's still a Matu pick coming up. I would love to see Liquid pick up a hero that like goes in first. I'm not sure what would fit that because he also has to worry about the last pick XXS. Still got some time left though. You also would imagine that it would be nice to have the carry use Frost Shield, right? You're picking this Lich early against essentially nothing that Frost Shield counters in terms of defense, right? So at the time when they picked Lich, they saw CM Lesh Spiritbreaker who have like... За Monkey King-ийг бандсан. За надад бол сүүлчийн сонголтын дээр Матугийн баатар гэвэл за нэг л толгойд бууж өгөхгүй байх юм. Лайфстейтер нь байхгүй, Дондрууд байхгүй, Пож байхгүй, Monkey байхгүй. Blue Seeker орж ирсэн. За Sniper-тай учраас Blue-д бол авж байгаа юм шиг байна. За дээрэс нь SP буюу бараад бас Rapture өгчүүл бас хөдлөхгүй гээд. За Brood-тэй, Mars-тэй, Blue-тэй Link-аач. Aster зүгээр одоо Tide дарчих хэрэгтэй юм шүү дээ. Урдаа оруулаад. Гэтэ Tide Blue-д эсрэг хэцүүлтэй. Ажиллахгүй л дээ. Sniper бодох юм бол Tide дарж болно. Хэрвээ Game бодоод яана гэвэл Underlord дарсан ч болох л. Brute damage наашаа таашаа хөдөлгөө ихэд нэлээд тохиромжтой. Тэгээ харъя да. За тийм байна. Underlord орж ирсэн. За Brood модтой учраас ерөнхийдөө бол маш гой сонголтыг бол хийж байна. За ингэснээр Matuгийн Blood, Mike, Lina, Insania, Lich, за Brood, Boxy, Marcy гэсэн сонголтуудыг бол Team Liquid-ийн хувьд бол хийж байгаа юм байна. За Team Liquid бол Oh my god. Энэ хоёр тайз бол үнэн гоё харагдаж байна. Яг үнэндээ. Хил оргон байхгүй нэ. Жохон team хинлээ тий. I think Liquid has like a pretty good shot, but I think Aster has OP heroes as well. I'm taking Aster. Okay, split panel then. Let's go to Sir Action Slacks, who's looking like a mob boss today. Very, very nice. Let's hear what he has to say. Thank you so much, ladies and gentlemen. Welcome to the International Game 1. Singapore is ready, my friend, and it seems like you guys are as well. Disgusting draft, if I may. A Brood Mother, a Bloodseeker. You really are treating this like an elimination game, huh? Shout out to Goikva for the Brood. This one's for you, buddy. Never left our team. За би сумыг бол сумыг Aster-т өгнө. Одоо Aster-д бол арай илүү драфт хийсэн юм шиг харагдаад байна.
Снайпер нэлээд сайн тоглож чадах юм бол тэгэл гамаа авахд нэг асуудал байх л гэж хараад штэ. Тэгэл Liquid early нэлээд хатуу байгаа. Яг үнэндээ. Астрын хувьд бол ерөнхийдөө жоохон defense хийж хамгаалсан байдалтай байжгаад дэт дээр тоглолтыг дуусгах гээд байгаа харагдсан. Энэ TI турш. Thank you, Sir Action Slacks. A very informative interview as always. Lower bracket semifinals of TI11, Aster versus Team Liquid, game number 1. Sindra, I didn't even get your thoughts on the draft here. Yeah, I mean, I feel like it's interesting that you have this much time to prepare and you don't really. За тогтолж ийн гэж ихтэйхэн. За тэнцээ Devart хийх оролдлого амжилттай. За Мик бол Динай бол хийх гэж байгаа. Чадсангүй те. За бүрүүдийг яагаад өгсөн юм бол да за хэд. Бүрүүдийг нь бандах байсан болов уу гэж би бодоодох юм. Гэтэ яг спид учраас гайвуулах л та. This is something I'm very curious to see throughout this day in the next series as well, like how the teams prepare and have different approaches. I'm not going to say one is better than the other. За хоёр багийн хувьд бол боогоор сурлаар бол тоглоно. Хоцсон баг нь тэмцээний цааш үргэлжлүүлээд Double bracket finalд шалгарна. Хожигдсон баг нь бол гэртээ харин за rebound хийж аваад Bond rune-ыг авснаар 2-2 гэсэн Bond rune-ийн харьцаатай бол эхэлж байгаа юм байна. Дэлхийн рүүнийг сая Liquid баг авч байгаа юм шиг харагдаадсан чинь алдчихж байгаа юм биш. За мэдлэн дээр Тэна Дэшрак чарж дуурж байгаа юм да. Дээр юу болж байгаа юм бэ? За Insane дээр наад зөхөд нэлээд өндөр дэмэж бол үзүүлж байна. За бараг 60-70% HP-г нь бол аваа ичлээ. За энэ ч юу вэ? 2-3 хоног тоглолт тайлбарлаг юм шүү дээ. Гарын алга хөлөрч цаавч. Одоо Frostbite хийгээд заыг байсан. За пауз орж ирсэн. За бодвол Миг чихвчнэл асуудал гарсан баг та. Бусдын ч гайгүй л гэдэг. За снайпер нийт 22 удаа сонгогдсноос 54.5% хожих магадaltaй байгаа юм байна. 22 удаа сонголтонд орж ирсэн ч шүү. Monety снайперийн хувьд за анх удаага сонгож байгаа юм байна. Тэгэхээр бэлдсэн драфт байхыг үгүйсгүй юм байна. Сонгохгүй байж байгаа сонгоно гэхээр бэлдсэн драфт ч байж болно, эсвэл үгүй ч байж болно л доо. Never meet your heroes. Totally different beast, you know? Never meet your heroes, and that's why I regret ever meeting Sir Action Slacks. He was your hero? That's true, actually. That wasn't accurate at all. I just wanted to throw that out there regardless. The conclusion is never meet Slacks. Yes. Yeah. I think that was what I was trying to get across. Appreciate that, sir. That's why you're here. You're analyzing. Матугийн төчсөн анх удаа сонгож байгаа юм. Хоёр кар нь хоёулаа. Хоёр багийн хувьд анхны сонголтууд нь бол таарчин. За бүрүүдийн хувьд бол 37 удаа сонгогдсон гэдэг. 62% хожих магадaltaй дотор гэж бол гарч ирж байна. 13-10. Эдэнтэлтэй 13 удаа. Дайртэлтэй 10 удаа хожчихсон. За энэ бүрүүдийн хувьд бол 4 удаа сонгогдоод 3 удаа хоцсон. За нэг удаа бол 4 удаа сонгогдоод 4 удаа хоцсон юм байна. 100% байгаа юм байна. Нэг ч хожигдог баг. Миний каст гэсэн тоглолтын дээр л 2 удаа хожиж. Бүрүүлдээ энэ юм дээр энэ TI дээр угаасаа айгу классик байгаа л да. Офлайн дээр дийлдэхгүй байгаа да. Can I hear who is rooting for Aster today? Aster. Okay, that was kind of underwhelming. I'm not That was lukewarm. And what about Team Liquid? Гөөсөн дохоогсноор. Тоглолтод эхэлж байна. So we have some bias here in the crowd. First it was OG, but they're not here anymore. So transition to the next EU team. As we're underway again. Insania pushing back Baboka. Mid lane still relatively even on, but 2 denies already from Mickey, but relatively a За дахиад
Frostbite хийгээд. Загт спигийн хувьд бол нэг давуу тал нь өөртөө status resistance гэсэн скиллтэй. Загт 2 level ч юм уу 3 level хүрсэн үедээ авах болох л та. Bulldozer-ыг shrapnel өгөөд box-ыг энэ доор шүүрүү шүүрч бас боломжтой л бах та. Заавыг авна гэж байхгүй л те. Танк тарж гад монитор киллний оролдлого явсан. Rebound амжилттай. Box-ийн үед 1 levelтэй. За 2 level хүрчих юм бол dispose хийх боломжтой гэдэг. The position 4 in the enemy team repulls and repositions the wave behind there. You have to go and contest this experience in gold. You can't just let the liquid side get that for free when you have this double ranged lane. You are willing to take those trades, and ultimately what ends up happening is that Zai has a grand total of 2 CS to the 10 of Sniper with a good head start here on Monet. За дахиад rebound хийсэн. За 2 levelтэй. За dispose-ыг хоош наваа шийдсэн. Сатангтараа Zai-ийн хувьд бол зохио яваад байгаа. За Monet shrapnel буулгаад гарах гэж нэлээ хичээж байна. За боксыг хөөсөн хэвээр за last hit-ийг нийснээр за Team Liquid-ийн хувьд first blood-ыг ургаж байгаа юм байна. За тэр дундаа position 4-өөр алтаар тоглож байгаа бокс. Багийнхаа анхны киллийг, тоглолтын анхны киллийг хийж байна. За хүмүүсийн таамагийн хувьд бол за Liquid-ийг хожин гэсэн таамаг бол нэлээд байсан. Гэтэ юу л бол доо. За би ч гэсэн тэгж бодож л байгаа. Гэтэ Astra-ийн хувьд бол Liquid-ийг хожиж болов гэж хараад штэ. Боогоор турлах учраас 2-1 эсвэл 2-1 гэсэн үзүүлэлтийг айл ал баг нь хийх боломж бол байгаа л да. Grand Final-ийн тоглолт ганцхан боо таваар явна. Astra-ээс орж исэн баг. Эндүү хүчтэй байгаа даа. Хүчтэй. За хамгийн сүүлд ийм хүчтэй байсан багч одоо юу юм бэ? За rebound, dispose хийгээд хойш наваад шийдсэн Crystal Mid уунж байгаа. За Zai last hit-ийг нийсэн. Хамгийн сүүлд ийм хүчтэй байсан багч одоо өвч юм уу та тий? За дахиад Frostbite хийсэн. XXS. За муу speed нь удаашсан учраас Insane дээр киллний оролдлого явах боломжгүй болж байгаа юм байна. Sinister гэж зал аваагүй Frostbite. Нэг levelтэй Frost Shield нэг levelтэй. Last hit-ийн байдлаар бол Lina, Blood, Underlord, Dishrak, Sniper Brood гэсэн дараалттай явж байгаа. Liquid-ийн хөдөлгөөн чи ямар гоё харагдаад наа. Дээд доод гэсэн хоёр лейний хувьд бол хоёулаа маш гоё тэгшгээ яваад байна. Frostbite-ийг shrapnel хийсэн. За 500 HP-г алдаж байна. За Magic-ийн хувьд бол 6 charge тав юм байна. За Boboka TP out. Амжилттай. There you go. I don't think it's surprising we haven't had it yet, but I think this is a pretty good time to do it. Mickey's running out of mana. There's no power runes, but we'll not be able to find the angle here. Bobokov's charging from. За Crystal Nova. За зөрүүд бокс rebound. За хойш наваа dispose-ыг шийдсэн. За sidekick даруулсан байгаа. Зохиодсон. За эргэж хараа Frostbite хийсэн. За өөрөө нэлээд өндөр хараасан. За Magic дарсан бокс. За дагаж явсаар гоо last hit-ийг хийсэн дээ. За 5 минутанд 3 kill-ийг Liquid багаас хийгээд авлаа. За Liquid-ийн хувьд угаасаа ийрлэгээ маш чанга эхлүүлээд байгаа. За ямар ч багийн хэсэг ерөнхийдөө ийрлээ дээр бол дийлэхгүй байгаа. Чаржсан. Дисплей дээр донвчтай. За бүүс нуугаар дэмжлээ. Lightning Storm хийсэн Mickey. За ямар ч нэг ганц стант ч өгөө тэгээд унлаа да. За нэмээд боксыг бонусанд нунгаач боломжтой байна. За ингэснээр Ориг-ийн дабл килл дуурч байгаа. За мэдлэн дээр Dishrak гэдэг батарч даам гараад ихэллээ те. За яжтал 5 минутын Sage Rax ч гэсэн
За Ленаг буучихын оронд ч нэлээд өндөр дэмэж бол өгөөд амжихан дээр. За энэ ч баг унж байгаа юм болоо да. Чаржлсан байгаа. За тийм байна. За киллер за 3-3. За Тэквитийг магтаад дуусааг байтал. Хойноос нь. Хараалаад 3 удаа унчихлаа. За бүр ингээд 6 минутан дээр Доотлынх нь ливлинг нь унгаач боломжтой болоод ирсэн. За унгаасан. За нэгсээр мапын давуу талтай болоод ирж байгаа. За энэслээс нэвтрүүлсэн. Wall-ын реплей. Атакт энэ бол яг үнд таалагдахгүй байна. Тоглолтын дундуур реплей үзэхээр жоохон онцгүй юм байлээ. Тоглолтноос гарах чаад байгаа юм шиг санагдаад байгаа да үзэгчдийг. Андерлордын хувьд бол за ер нь ямар ч баатартай ленц ерөөхдөө тун дажгүй ленц чих боломжтой байдаг баатар. За Firestorm скиллийн тусламжтай. Хангалттай хараас игээд Last-ийг хийгээд авах боломжтой гэдэг. Давуу тал бол байхад бол байгаа мэдээж. За Astra хувьд бол Dotly map-ыг бүтэн нэгээд авцсан. За заа дээр чаржлсан байгаа. За энэ бүрүүд амар цай байхгүй нэ. Амар зөвхөгүүл map дээр гүйж таарах нь. За 8 минутын доор гарсан. За Лина боотлонда хайс руу хийгээд авсан. За энэ рүүн дээр 1 килл хийчих боломжтой. За доор пинглээд байна. Доошоо гүйл яа гэм бол доо. За чаржлсан. Frostbite хийсэн. Crystal Nova. За энэ ч баг унах хаа. За харъя. За тийм байна. Чаржлсан. За ингээд дахин нэг Frostbite хийгээд last-ийг тэгнэ. Crystal Mid хийгээд авч байгаа. За багийнхаа 4 килл хийгээд авсан. Хил ярцаа 4-3 тоглолтын 8 дахь минут. За network бол extract тэргүүлж байгаа бол за Матугийн network тун дажгаар гэж байна. За хойноос нь Underlord Lina Sniper. За Brood Madrid бол за 2 унтсан уу 3 унтчихсан уу? Frostbite or Crystal Nova, but against the Brood, the root is just so good to allow Sniper to get in all of that damage. Let's see if Monet's skills assassinate or not, because we've seen different Sniper builds here on level 6, whether you take that route at all, or if you focus on maxing out. За rebound хийсэн амжилттай. Dispose гэж Laguna Blade хийж байгаа Bobokok. Шууд тэр дор нүклээ унгаач. Boost damage амжилттай. За орё. Дэшгээ явсан да. За Мато дээр киллийн оролдлого явах гээд байна. За Мато. За тайминг нь за 1 секундээр зөрлөө. Амжиж хоошоо гарсан. За дахиад чаржсан микро. Шагараад амжиж байгаа мана. За харин тэнцээ бокс сплит эртэнд ороод унчлаа. За дээр Invincible руу гарчихсан байсан. За энэ сайн амжилттай. Булгааж байсан. За тоглолтын 10 дахь минут. За Astra үед ингээ 2-5 унгаагаад авч байгаа. За Liquid үед бол ямар ч гэсэн Dotly таврыг унгаачихлаа. За дулзууртаа нийлж чад. Go this arcane boots into either pipe or wraith pact, these kind of auras. I assume this game will be no different, but I wonder what the priority will be. Pipe is pretty freaking good this game. Yeah, there is a lot of random magic damage, and it's a great way of keeping your spiders alive during fights. As he is taking control of the bottom lane, I mean that's the one thing about transitioning out of this lane. Against the Brood, he'll just take over. За юу бол ори дээр килний оролдлого явахад жоохон хүндрэлтэй яг үнэндээ. За бүүс наваа Diablo гэдэг тэгсэн 2 скил байгаад байгаа. Аацнуудыг нь цэвэрлэх боломжтой. За доошогоо Smokeтэй Boboco.
Crystal Med хоёр хоёулаа ирж байгаа. За юуд нэлээ хаширлаад байна. За тэр нь ч зүв баг. За нэг удаа wish авчих юм бол charge-лаад цаыг бариад авчих боломжтой. За wish авсан. Crystal Nova хийсэн. За charge-лах тийм. За бол гарсангүй. За charge хийсэн Frostbite хийсэн. Underlord үлтэйгээр буугаад ирсэн. Firestorm унгаа. За айгу. Гүүцэж байдаг. За эргээд үлтийн дээр дэшиг явчихсан да. За Monotov дээр ганцаараа байсан юм байна. За XXS чинь Vanguard-тай. This hero's one of its weaknesses, even though it's one of the best roamers in the game, is that it doesn't really solo kill very well. But you know, if you have something like Underlord connecting or Sunstrike, like За тэгээд за нэгэнтээ 100 гаруй хүн бол үзээд ихэлсэн байна. За нэг чаржсан. За дидер үнийг гэхдээ Мик өөр юм болгоод авсан. За дидер үнэ дараа зөх боломжтой. За ребаунд амжилттай. За тэнцээ Питэнд бариулаад байна. За Insania нэлээд хүнд байдалтай. За үлтийгээ шидчээд унах бах та. За тийм байна. За Rapture XXS дээр зоогцсон. За chargeсан Laguna Blade хийж гад. Crystal Med-ийн дунд нь шүүрээд авсан. Нэг тиссэн. За Monitor rebound хийсэн. За Monitor энэ унж байгаа маань. За ингэсээр double kill Mick-д дуурайд авсан. За Boboko дээр last hit-ийг нэгтэй. Matumba маань өөр юм болоод авсан. За ямар ч үсэн нэг удаа team fight бол хоёр талаас бол хийгээд амжиж байна. 10 минут рүүн дээр 12 минутын рүүн дээр. За kill ярьцаа 7-7. За үзэж байгаа үзэгчтэй бүгдээрэнд нь өдрийн минь. За тэгээ лайк адраа share хийгээд тоглолтоо үзсгээгээрэй. За мөн. Дөрөв шилгэж каста дэмжих бас боломж тааидд бол байгаа шүү гэж хэлэхэд бол таатай байна. Өнөөдөр дөрөв шалдартыг эхний дугуулалтыг хэн хийхийг нь би бол хэлж мэдэхгүй байна. За share хийсэн төвшөө жуниорт бол баярлалаа. За Insania дээр чаржсан байсан. За Bobko яагаад cancel чив? За ямар ч байсан. Ultimate хийгээд Insania гэхдээ алхад хэцүү. За Bobko сая яагаад charge cancel чив? Эсвэл Sinister гэж Insania хийчихв. За тэгсэн байж магадгүй. За лич Insania Bobko бүр типлээд авч байна. i5 хийж байна. За Semis. За дахин нэг реплей үзүүлж байна. Тоглогчтой хоолой сонсогдож байна. За реплей нэг гой санагдахгүйсэн чинь нэг гой санагдаад явчих чинь. За Мик шууд BKB авч байгаа юм байна. За ямар нэгэн travel те Witchblade Эдерлээс за өөр юу дэ Arcane Boots бол авч цаг үргэхгүй байл гэж байна. За ерөнхийдөө Underlord, Crystal Maiden, Leshrac гэсэн 3 баатрын Magic Damage-ийг нь блоклж байгаад. Дайнда ялъя гэсэн тийм зорилго бол байгаа юм шиг байна. За Monotov бол Maiden-с авчихсан. За шууд team fight хийгээд явчих юм байна. За Farm бол нэг тэгж амир хийх бол хүсэхгүй байна. За нэг чаржсан. Speed оновчтой болохын үед бол болсон. За Insania Ultimate шидэд амтсан. За тийч Ori унж байна. За Dispose хийгээд TP out-ыг нь Bobok-ийн cancel-чихсан. За бүр rebound хийгээд box last hit-ийг нэгэд авсан. За kill ясаа 9-7. За Liquid easily дээр илүүрхэд эхэллээ. Мэдлийн таврыг нуунгаад авч байгаа юм байна. Liquid-ийн хувьд бол. За ингэсээр 2-2 тавар. Хоёр талаас унгаагаад амжсан. За smoke-лчихсан байсан. За rebound амжилттай болно. Ойлгомжтой. За доор нэг тийслээ Laguna Blade хийчих боломжтой байсан чи Laguna Blade-ийг бол хийхгүй шууд унгаад байгаа. XXS буугаад ирсэн. Pit тавьсан. Firestorm унгаасан. За тийч Ultimate хийж гисэн. Sinister хийгээд зогсоосон. Matu Rapture зоочих боломжтой. Crystal Maiden дээр зоосон. Ori үрээдсэн. 3 баатар дээр rebound хийгээд амжилттай. Андаж тарж зогсон. За Ori энэ ч унах бол Ori унсан. Boboko унсан. За ингээд бүр Aston 4 баатрын team Liquid-ийн зүгээс бол унгаагаад амжсан. За багийнхаа 13 дахь киллийг бол Matu бол гүүцээгээд хийж байна. За энэ хооронд нь за доор network-тай нөхсөн байдалтай.
За маш гоё дайныг бол хийж байна. За снайпер дээр бол тэгж цаг бол үрхийг хүсэхгүй байна. За Астрын драфт нь илүү байсан ч гэсэн Team Liquid-үүд бол early-гээс эхлээд тоглолтыг гартаа аваад эхэлсэн. За энэ 3 ребаунд бол үнэхээр гайхалтай. За тэгээ цаана 2 ч батрыг нь тисэлж Станда Лагуна Блэй тэгээд гүйцэлсэн байдаг. За Liquid-үүд хүчтэй байна, хүчтэй байна. За тэгээд лайка дараа ширээ гэж үзэж байгаа үзэгчтэй бүгдээр нь баярлалаа. За мөн дөрөв шилгэж Астраас дэмжээрэй. За тоглолтын 17 минут. Хил ярьцаа 13-8. За Team Liquid та тоглолтын давуу нь бол байгаад байгаа. За Bobokогийн дараач айтам Shadow Blade юм байна. За Hype авчаад хойноос нь юу авах юм бол XXS-ийн үед бол Bright Pack авах юм байна. За тоглолтын хожим магадлал Aster талтаа 48, Team Liquid талтаа 52 гэж бол харагдаж байна. За Mike, Box, Insania. За Smoke тарах боломжтой. За өндөрлөгийн вардыг чеклээд авсан. Гейм нэг. Боогоор сурлаа ихний тоглолт. За түрүүлж хоцсон. Түрүүлж 2 хоцсон. Баг нь Tower Bracket-ийн файналд бол шалгарна. Хожигдсан баг нь бол 4-р байрыг эзлээд гэртээ харин да. За Insania XXS-тэй таарсан. Fiddleson Firestorm унгаас өөстөө Frostfield төмтөө. За наанаас нь Boboko charge орж ирсэн. Sharpness орж ирээ. За ингээд унгааж байгаа. За Unleash тарж байгаа тэнцээ. Crystal Mid-ийн унгааж байгаа юм байна. За Rapture хин дээр зооч. Ori дээр зоосон. Mato BKB авчихсан байна. За rebound хийсэн. За Laguna Blade хийсэн. За гэхдээ last hit-ийг Mato хийгээд амжсан. За Boboko зуураад нэг тиссэн. За Firestorm 2 ч бат дээр орж байгаа. За тэнцээ Dispose-ыг хойш наваа шидсэн. Bulldoze дарсан. За урагшаар rebound хийсэн Boboko. За charge-сэн. Яа, за наяхын HP-тэй гараг үүж байгаа. Энэ тоглолтын араас Upper Bracket final бол явна. За Pete тавьсан. За Sniper заыг бол хангалттай зогсож байна. Headshot нь ороод хөдлөхгүй байна. За charge-лаад Wish өгж байгаа. За унсан. За юу бол унсан. Амьдрах боломжгүй дээ. За тийм байна. Унсан. За Mato ч BKB авчихсан. За энэ Lena. Mike Mato хоёрын network бүр тасарчлаа. Ардаа явж байгаа Underlord-оос баг 2000 алтны зөрүү бол гарчихсан байна. За өндөрлөг дээр нь Lena байгаа. Ditch байгаа. За Ori XXS хоёр. За Mato дээр чарлж байгаа. За Mato-гийн үед бол мана авахгүй. За TP-т манаагүй. За Underlord үлтэйгээрээ буучих боломжтой. За Underlord яг урд нь буусан. За BKB дарагч мана авахгүй. За BKB ямарчсан дараа дамжсан да. За Mato унж байгаа баха. За тийм байна. 3 баатар буугаад ирсэн. За Underlord гэдэг сонголт маш зүв байхын үед бол байсан. За одоо Ori ганцаараа үлдсэн байдаг. За Bluestone-той. За Mike байгааг. За Mike стана алдсан. За rebound гэхдээ ямар ч онсон Laguna Blade хийсэн. Андаж тарж байгаа Dispose хийгээд хойш наваа шидсэн. За Ori гэхдээ нэлээ өндөр HP-г нөхөхийн үед бол нөхөж байсан ч гэсэн уунчглаа. За Underlord Sniper 2 Ultimate нь гараа явсныг бол харсан учраас зөрөгтөр арга урагшилчихсан. За тэгээд тэр нь бол зүг байсан. Гэтэ Mike сая стана маш тоогол алдлаа да. За Pete тавьчих боломжтой. Mike BKB байхгүй. Pete тавьсан. Firestorm унгасан. За charge-лаа ороод ирсэн. За Mike за Pete-нд ороо Sniper зогсоороо унж байгаа юм байна. За тийм байна. За гарч чаддгүй. За
За гарч чадах нь харцгаая. За SemiFINAL лав TP-тэй гараа явцсан. За чарчлсан. За виш авцсан. За унж байгаа юм шүү дээ. За тийм байна. Уунсан. За гэлээр 16-13 тоглолтын 21 дэх минут. За Early game ерөнхийдөө дуусаад mid game руугаа шилжиж байна. За ерөнхийдөө core-ууд 2-3 айтемтай болоод ирж байгаа. За ихэнх core бол ерөнхийдөө бол 2 том айтемтай болчихсон байх хэвээр. За Astra-д бол 3 баатар смоклоод хөдөлсөн дөө. За XXS дээр Rapture доогцсон. За 2 баатар дээр Charge Stab мод орохын үед бол орсон. За бокс эдийн ч унж байна. За унсан. За Мато дээр Мато 160 HP-тэй гараа явсан. За унахад тун ойрхон байлаа. За Рошо орч боломжтой. За Астер. Драфт хийлгүүрээ. Тоглолтыг бол эргүүлээд ирсэн. За давуугаж аваад эхэлсэн. За одоо айтем чад ирэх юм бол Liquid-ийн үед бас тунд ажгүй таяа гэдэг боломжтой харагдаж байна. За снайперыг яаж унгаах уу гэдэг их сонирн байгаад байна да. Бүлүүд блинктэй болж иж снайперт наалдаг зохино. За монитод яаж л Hurricane байктай байна. За тэгээ Rapture өгч боломжтой. Гэхдээ л хэцүү харагдаж байна да. Яах ёстой юм лөө. Даасты драфта маш гоё хийсэн. Go Liquid гээд донэ шилгээсэн залууд бол баярлаа. За тэгээд донэ шилгээхэд бол гол шилээх юм бол байхгүй. За хідэн дөрөв явуулна уу, яан уу, энэ үү, ямар ч хамаа байхгүй. Хүний сэтгэл байдаг шүү дээ залуучдаа. За experience руу ерөнхийдөө байхгүй, network-ийн зүрх бол байхгүй. За Astra үед 75% хожих магадaltaй гэж бол харагдаж байна. Бүлүүдийн оронд Spectre гоёсан. Spectre тэгээд амжихгүй шүү дээ. Underlord-ийн эсрэг явж чадахгүй. Distract дээр гайманда хэцүү. Тэгээд charge-луулчихна гэд. Бүлүүдүүд бол дан дээр move speed, attack speed аваад явчих учраас sniper-тай наалдаа зогчих боломжтой. Ер нь бол баг хамгийн зөв сонголт байж болно гэсэн үг л дээ. За яг ингээд тулаад хэрвээ гайма бодоод харах юм бол за Spectre гэсэн Faceless Void авчвал баг хамаагүй дээр байсан л да. Chrono хийж байгаа снайперыг унгаачих боломжтой. За снайпер байхгүй гэл тэгэл дайнаа эхлүүл эхэлчих боломж байсан. Гэтэ хамгийн зөв сонголт нь бүлүүд байхын үед бол байсан. Spectre үед бол Shark-ыг барахгүй л те. Гайманда хэцүү. Лендэж хэцүү. Underlord эсрэг явахад тунд хөвгтэй. Бүлүүдийн үед бол HP-г нөхөд яваад ах боломжтой. Тэрстэй дүүчээс тэрст гээд скиллээр. За инсэнэ ч унахаа. За чарчилсан. За энэ ч хоёр ч мөргөд авч байна. За башуур хоёр ч удаа орж байна. За өршөөл үзүүлэхгүй байна. За ямар нэг өршөөлийг бол үзүүлэхгүй байна да. So many trees, so many angles you can find there to be annoying for the support, but he changed his mind again. He went Hurricane. Oh, he changed again. All right. Well, maybe the gold lined up nice. Liquid are not too phased by the Aegis though. They're still gonna look to Dice bottom timers under stack. Which would be really nice for them to put to use. Popoka will push out that wave and reposition himself. It looks like Astra are. За гэлээ за 16 15 26 дахь минут тоглолтыг. За 26 минутын рүү хаана гарах вэ? За дээр гас Invincible рүүнийг Мике ботлондоо гээд авч байгаа маань.
And they get a good ward down in mid, so definitely looking for some sort of catch against the Aegis team at some point in the near future. But looks like they'll have to settle for Дээдлийн таврыг нь бүр дэмэжлж байна. casually with sidekick and double damage. Packing 400 damage with that per hit. Not bad, but now it's run out. And Aster they will up for the bottom tower rather than За хэдүүлээ. Бөөндөрийн сайхан реакшн дараад тоглолтоо үзье. За энэ чинь TI шүү дээ залуучтай. Илүү олоолаа. 300 400 лээ болоод үзцгээе. За энэ чинь бүр level 3-ыг зохиод ихсэн. За Aster за Liquid баг ирэхээс сонголтгүй болж таарах болоо да. За снайпер үүдэгтээ damage бол жоохон муу байгаа нэ. Араас нь сэлрэж авах юм байна. Sorry. Diablo гэдэг тасаагаад урдаа гараа зогсон доо. За Rapture зоосон доо. Доорны стант гэсэн орлого амжилтгүй. За Ultimate явуулсан. За Ori гэрлэгөө харьцаад ирэх баг. За гэртээ харьсан. Ирэх нь үү эсвэл болох нь уу? Ари. За болж байгаа юм байна. За Aids байхгүй ч гэсэн ингэдэ болио гэсэн кол бол орж ирж байгаа. За эргээд буучих юм бол BKB байхгүй. Тэгээд burst damage хийгээд унгаач боломжтой гэд. За бокс мат винсэнэ. За Liquid-ийн 5 баатар тавлаа үрдэрсэн. За Istana за дагны билет хийгээд бол хийсэн. Яа, за Crystal Mid унсан. За Leshak унсан. За SP за хаана яаж гад энэ хоёр нь унчив? За ганц Crystal Mid-ийг нь харуулад. Нөгөө хоёрыг нь бол анзаарч харж чадсанчгүй. Дэлгэсэн дээр орж ирсэнгүү тэгээд. За Liquid нэлээд гоё тайм бол хийчихэж байгаа юм байна. За Mato баштаа болсон. За Mjolnir авах гэж байгаа. За Blink бол нэг авъя гэж бол бодохгүй байгаа юм шиг байна. За ерөнхийдөө араас нь нэг ганц item даруулаараа тэгэл баг Blink авах лу да. За Mike Айдос аваа за цоххон гэж үзэн. За угаасаа magic damage-с юу physical damage үзүүлдэг. Лена угаасаа арай илүү байдаг л та. Яач утсан. Гаймн даач дээр. Team fighter айгу тусламж үзүүлэхтэй. Хамаагүй өндөр импакттай. За Mike Ori хоёрын үзүүлэлтийг харуулж байна. За hero damage Mike их илүү байгаа даа. GP бас илүү байгаа даа. За tower damage гэ. За ерөнхийдөө юм юмар илүү байна. Last hit хүртэл илүү байна. Ori 3800 Mike-ийн хувьд бол 6600 гэж харагдаж байна. За charge-сан. За Bobco. Shadow Blade-таага. Drum-тай. За хоолоос агни маун. За dead game гараад гэх юм бол энэ speech амар юм болно доо. Team fighter бүр өстой жиг гайвалдаг. За BKB-тэй байх төртлөө stun ороод боломжтой гэдэг. Нийлэн төвөгтэй. За right back-тэй. За араас нь агни маун гинэ. За агни маун зэрэг хоролдог болоод ирнэ. Leshak бас нэг гоё юм өөрдрөө стантай тэгээ tower push сайтай за ultimate skill нь BKB-тэй байхад орно гэдэг. And is going for Aghanim Scepter. Spinner snare, really. Yeah, it is very good, this Aghanim. When you're playing a brood role where you don't have to deal very much damage. XXS-ийг бол хараад байгаа.
За ерөнхийдөө Рошо хүлээгээд байгаа хоёр талаасаа 2 минут Рошон дөрөхөд. За чаржсан. За хамгийн хэрэгтэй одоо энэ чарж спид ирд онсон снайпер цохотдог бүүс наваа дэмжлээд байгаа. За арагшаага бобко чаржлаад. За боксыг унгасан. За ори шоу TP аут хийсэн. XSS ультимейтэд байгаа эргээд дуучих боломжтой. Энд чинь Frostbite хийсэн. За дахиад матуудаар чарж орж ирсэн. За Blue-Trap тавьсан. За Rapture зоогоог байгаа. Матуг биг дараад эргэж хараа зогсон. За энд чинь ураад өгсөн. За double kill. Sniper буюу Monet Let's go! За тэгээд дөрөн шилгэж байгаа, лайк дарж байгаа, шеэр хийж байгаа залуучуудаа бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд үнэнчээр үздэг үзэгчтэй бүгдээрэнд нь хайртай шүү гэж хэлье. За тэгээд боогор ус урлаа ихний тоглолт бол явж байна. За энэ чинь агнивтай бүрүүдч зовоож байна да. За мөрөд дидэр үнтэй байгаа дэдэг. Батарфлай явах гэж байгаа. За нэт уртыг Лина, Blood, Sniper, Underlord гэсэн дараалтаа бол явж байна. За хамгийн доор нь Заин бүрүүд бол явж байгаа. За Заин бүрүүд энэ TI-д нэг ч хожигдлох байгаа. За анхны хожигдлыг нь Astra амсуулах боломжтой байл харагдаад байна да. За BKB дарсан баатруудын бүх BKB бүгдээрийнх нь 6 болчихсон байна. Ганцхан боксил 7 секундын BKB-тэй байгаа даа. За тоглолтын ойд Рошоны таймингийн дуусахад 30 секунд үлдсэн. За энэ бүрүүд ч гэсэн ядаргаа болж байна да. За бобко агним бэлэн болчихсон. Хойноос нь юу л авна. Астер нэг илүү байгаа юм шиг харагдаад байгаа мөртлөө. Нэт урт нь Liquid талдаа авах юм. За Liquid 5 баатар смоктой. За XXS өндөрлөг дээр нь гараад огцсон. За анлиш тааж байгаа дургашгаа ороод ирсэндээ. За Мату орж наата зогсон XXS BKB дасан морой тийч унах боломжтой. За ээжс байхгүй унаад өгсөн. Дайбек болсон минут 40 секунд. За нилээ хүнд байдлаа орсон Бобко тийч бариулсан. За унсан. За хас хоёр. За тийч бүр XXS унаад хасах 3 болоод өрсөн. За TP аут хийгээ гараа авсан. За энэ ч дахиад нэг TP аут 2 бот нь гараа авсан. Ребаунд амжилтгүй. Яа. За Астер бадарсан. За шууд трон зохиол зогчих боломжтой Liquid. За унсан 3 баатар 3 байбек байхгүй. За 2 баатар нь бол 10 секундын дараа төрөх боломжтой. Байбек нь гарч ирнэ. Гэтэ юу байхгүй юм штэ. Гол хүрэхгүй юм байна. Тэгэхээр 3 байг үл гэсэн үг. Яа. За харчлаа. За Midlane-ийн ямар ч байсан онгоолох. За Underlord ямар ч байсан байбек хийгээ гараад ирсэн. За мөнгөтэй болчихсон. За Lishak Sniper хоёр бол байбек байхгүй. За шууд Tier 4-ийн зохиоддаг. За Gilibet дарсан. Яа, за 30 секунд. За хүлээж чадах юм бол харчий. За антиш дарж байгаа зогсож байгаа бокси. За Miki attack speed болчихсон байдаг. Side kick өгсөн. За attack speedтэй болчихсон. За харчий авсан XS-с унах юм бол Jenkins dieback болох боломжтой. За байбек хийсэн баатар шүү дээ. За Blue-Trap доорн тавьсан. За тийч. За Tron-дод ихсэн. Tron-ын зохиод за орж зодлохоос сонголтгүй болсон. За Blue-Stone BKB-г дараад ороо зохиоддаг. Мату BKB-г дараад за шууд Tron зохиоддаг. Tron гэсэн код орж иж байгаа юм шиг. За хари. За Liquid Tron-ыг зохиод дуусчих боломжтой. За ингэж ихний тоглолтыг нь team Liquid баг өөр юм болгож байгаа юм байна. За яста байж боломгүй байдлаас ерөнхийдөө байбек хийсэн гэд бол юу эргэж ирсэн гэд бол болно доо. За байбек байхгүй.
Астер жоохон буруу үйлдэл бол хийсэн. Тэгээ дидэр үнтэй үжиж high ground өгсөж чадахгүй байгаадсан. За гайхалтай. За энэс л гоё юм гэж юу ах вэ? Absolutely unreal game. And if you're Aster, obviously we talked about they 2-0'd Liquid in the upper bracket. They face them now, and this is a team. This is a different Liquid team than we saw in the upper bracket. I mean, they were upper bracket, sure, but their momentum, despite this break, is just ridiculous. This is like team spirit. Oh, амарна. За share хийж байгаа, лайк тарж байгаа. Follow хийж байгаа үзэгчдээ бүгдээрэнд баярлалаа. За тэгээ мөн donation явуулж тоглолтоо үздэгээгээрэй залуучдаа. Thank you for that. Indeed, I know that a lot of people were wondering, like 5-day break, that momentum, it might be gone. No, it's not. Team Liquid take game 1 here against Aster, so they are one step away from getting to that final day of the International 11. I'm joined by Jenkins, Lacoste, and Effie. Effie, this game, where do you want to start breaking it down? Because it was such a close game till the very end when we saw Monet die without buyback. I mean, that was a great game, just as we expect from Liquid, but I guess I just want to start draft because амар тоглолт болж шүү. Really cool conceptually that game, which was they countered the Leshrac that they gave to Ori, which is one of his best heroes, with the same timing, the 15-minute pipe timing on the Broodmother versus the 15-minute timing of the Blitzen on the Leshrac. And it felt like every time Ori was taking these fights, he just was not healing. And the BKB from Lena came in so early as well. So I think if you just break it down to basics like that, they had a lot of really cool ideas that they obviously prepared for. How does this keep happening? Every single time Team Liquid plays, it's just pure chaos, pretty much. You know, ever since like their days in Alliance, some of these players, like that they're not going to be able to close out the game. Something weird's going to happen. Like they're serious against Thunder Awaken. Like Brood coming through the portal of the Underlord. Yeah, Zai's like, I got to check it out to see what's in this door. And he joins, but most of the time he was at the bottom, just chilling, farming his items, something that Effie did mention. This was brutal. Like this fight right here, people life-stealing from both of the Wraith packs, having the life-steal from the sidekick, Paladin and Sword as well. I think Boxy is having the time of his life. Like this is extremely good performance. This might even be, Boxy Tuska really up there, but Boxy on Marcy completely that different. TP was insane. So many times clutch plays coming out from him. It's like a redemption arc for him, I feel like, because when Liquid lost Taiga, I think a lot of people were thinking, Taiga, for this guy, he's an offlaner. He's coming in and taking Taiga's role, fan favorite going over to OG, but it's like he has absolutely proven himself over the year. I think we were pleasantly surprised casting him in throughout the EU DPC, but this isn't just like a pleasant surprise from him. This is fucking insane. He's legitimately carrying his team. That last game was entirely on his shoulders. The blink up onto the high ground, the BKB TP out that we saw. He was not only initiating every single fight, his 2 cores were dead, and he was carrying it. He was doing the damage. This guy's a 4 position, not the carry. No, he's definitely insane on that role, as you say. And someone who's also insane, a little bit, is Sir Action Slack, who's in the crowd. I thought that we would go and talk to some people about that last game. Pretty exciting stuff here. Hello, who are you rooting for in that last game? Liquid, obviously. Obviously, oh wow. Well, what'd you think? I thought it was phenomenal. And what do you think about this stadium here right now? You feeling it? You feeling the TI hype? It's beautiful. Look at it. We got flags and banners going on. It's great. All right. Where are you from? I'm from Canada. Canada? I saw the hat. I thought you were one of my people. Can we get one yeehaw, please? Canadian yeehaw? Yeehaw! Yeah! All right, any Aster fans? Anybody like Aster? Okay, we got an Aster fan. What do you think about that last game, my friend? They need some words of encouragement. Anything to say? They're both pretty good, but
I just support whoever wins the team fight, actually. Okay, well, that's depressing. I think they needed something more. Don't worry, you can do it, Aster, right, boy? Everybody, we got it? Aster! All right, fantastic. Well, we're going to pass it back to the panel, my friends. But before we do, I just wanted everyone in the arena to let those people that are watching know what they missed. Can we please tell them from home how hyped we are? Let's go, Singapore! I'll do it. All right, back to you guys. Thank you very much, Slacks and Dean. Slacks and banners, what more do we really need? I know that Aster needs a little bit more, though, because they got a lot of pressure on them now, Lacoste. Yeah, most definitely, because, they showed how good they can play on land, but if they don't win this series, this is going to be the second time in TI history that there's not going to be a Chinese team in top 3. There was one time that it happened, it was TI3, but other than that, they are carrying the torch for their region. Yep, definitely, because they eliminated the other Chinese team that was in the TIs, that was still in TI, and PSG LGD. Let's hear them talk about it. 打那个汤者的时候，我能感觉到我们队有一趟压力，就是自己给自己压力，就没有什么别的原因，就是可能感觉就是放不开吧，就我们。我觉得兰姆他就是，然后输给汤角之后，他还跟我们说了，是我们打的太没有那个进攻性了，就是打得太怂了。然后我们总结过了，就改天就打败老干爹嘛，就感觉老干爹一直是我们就是在中国赛区最大的竞争对手，然后之前也很多比赛被他们什么3比0、2比0，然后就各种被他们就是被他们干嘛，然后。Minute 22, Gaben gave Radiant 88% chance of winning. Damage is going to be enough to actually get beautiful rolls coming out from XXS. They take him out 2 for nothing to start this fight. He's A-OK as Ori. He's going to get the instant kill onto nothing to say who does not have buyback. And now they're going to turn this around onto the Primal Beast. This looks like the beginning of the end of game number 1 as Aster has come back with a vengeance. He's going to get the double spear with the shard. Triple kill on Ori. Nothing to say is dead. Let's go! Knocking out LGD. What was it like? 打完之后感觉又是挺可惜的感觉，就有被死边什么的，还蛮可惜的感觉。这次到了 TI， 肯定还是想往更高的名次冲刺，想把以前的那些输掉的比赛都赢回来。我觉得我们今年这5个人在一起的那一刻，我就觉得我们是奔着今年的冠军来的。我。挺难忘的吧，这7年来，这是我第一次冲进 TI 4强，并且有拿冠军的机会吧，所以我非常珍惜这一把翻盘，然后也很珍惜和我的队友走到现在。我觉得不管是老干爹还好，还是我们，还是RNG好，为了中国粉丝尽力去拿下这一个冠军吧，然后。之前中国赛区的成绩都比较不错，然后都是老干爹，差不多都是老干爹拿的。然后今年到我们了，所以我觉得我们也要接下这个重任，然后不负众望。Now that for sure is a lot of responsibility to carry on your shoulders, but if there's one coach that can propel you to do that, it is Alanam, because he's been at every international apart from one. He only missed TI7. This is his 10th international, his first as a coach, and he knows what you need as a player, I think, Jenkins, in order to make sure that you can focus on your game most of all. Oh yeah, for sure. He's been one of the most experienced people at this TI at the start and at the end. Which it is funny that for this TI, a lot of the newcomers, the new blood, we're actually losing them. We're down 20% in terms of new blood versus old blood. It turns out experience is reigning supreme here, at least in the main stage of TI. Let's go! It's also a first timer, Effie. Yeah, in Siamese Cat.
interestingly enough, we found out today that he's the oldest player on Aster, but he is the newest to competitive play, which I thought was really cool because he's kind of like Aster's troublemaker in that he's always starting fights in pubs in China and coming up with memes. But I really like that you guys brought up the experience factor because that really feels like it was what Aster was lacking. Last year, they had really great results within China, but not internationally. But this year, they brought in OXY, who has so much competitive experience, and it really felt like that was the piece of the puzzle they needed, just some in-game... People have not been playing Dota for that long that are in this tournament, which is, you know, pretty impressive. Sticking together, the chemistry is out there, and they're on to something. I mean, Monet did talk about, you know, I'm going to quote him, with the 5-day break, it feels like everyone's caught on a cliffhanger. Like, it's a lot of time to think about what you're gonna do, and I kind of liked what they had in this game number 1 with the Spirit Breaker and the Underlord, because you can have like a bit more of a global presence, and also Underlord against the Bloodseeker, where you can use the portal reset, going back to Fountain while you're ruptured, and then come back in. So you know that they're theory crafted quite a lot. We could see this in game 1, but they might need to bang out something even stronger. But to talk about the other side of the coin, I think Liquid prepared for this match so well. I was genuinely so impressed. I did manage to talk about it a little bit, but they gave away Aster's comfort heroes. They gave away the 2 heroes that they lost to in the upper bracket, right? They lost to Aster's Lesh and their Sniper in that game 1, and they just comfortably gave it away with ideas of their own. And I thought that Broodmother into the Lesh was very innovative, because typically you don't really think about them as a timing versus timing hero, but that's actually what it turned out to be. And of course, Boxy, who lost on the Marcy twice to Aster, just came out swinging, right? He had a great upper bracket performance, but this one topped even that. So I feel like Liquid, their momentum didn't stop. The 5-day break did not hurt them like a lot of fans were worried that it would do. It actually seems to have benefited them. And you can really see the impact of the 3 coaches in Liquid now in this 5-day break. They really upped their analysis. And going back to Aster, I don't feel like what they prepared is something that they want to go back on. I think they can feel pretty good about that game, especially Baboka on the Spirit Breaker. He was, I think... Some clutch stuff. Yeah, the same way that we're talking about Boxy playing Marcy, if Aster had won, we'd be saying almost the exact same stuff about Baboka. Like, the 4 positions both carried so hard in both of these games. So I feel like the game just came down. It was very close the entire thing. It was back and forth. Астер богд. Боогоор цуурлаа. Хоёр тоглолтны эхлэхэд ерөнхийдөө бэлэн болж байна. За хоёр багууд бол коннект хийж байгаа харагдчихээн. За тэгээд өмнөх тоглолтын дээр Астер ч сүүлчийн сонголтыг хийсэн. Энэ удаа Liquid сүүлчийн сонголтыг хийх баха. Тэгээ Астер баг хожчихсан байсан тоглоомд тэгээ хожигдсан болж таарлаа да. Сүүл тэгээ байбек байхгүй снайпер. Liquid үед бол шууд трон зохих сонголтыг бол хийсэн. Тэгээ тэр нь ч зөв байсан. Астер үед хожигдох юм бол одоо шууд гэртээ харна. Team Liquid үед гэх юм бол хожих юм бол Lower bracket finalд шалгарах байгаа. За тэгээд Liquid үед нэг хожил хэрэгтэй. Астер үед бол хожигдох ирэхгүй тоглолт. Эхэлж байна да. Exciting match, great to kick off. I think a lot of action in early mid game, a lot of fighting. I think you could see the nerfs a bit as well. За эндтиг нэг нь pure харагдаж байна. За нөгөөх нь хэн байсан бэ? Астер үед бол энийг маань X2-ыг бол бандж байгаа. Liquid үед бол Sven Lena гэж эхэлж байгаа юм байна банга. За тэгснээр Астер үед бол Mars-ыг авах боломжтой. За Liquid үед бол за шууд Тэвлэн Баатар сонгочих боломж. Матугийн баатруудыг тэхгүй бол Астер бол ерөөсө бүгдийг бандж ийлээ. Бандрууд лайфстайлер гэдэг ерөөсө патч одоо ерөөсө бүгдийг л бандж байлээ. За Liquid үед Lishrak авах боломжтой. Андаинг байна, Lishrak байна, Crystal Maiden байна. За сонголтууд маш их байна. За Lishrak Task 2-ыг сонгосон. За маш гоё сонголт. За Task орж ирсэн маш гоё. За таны Task баатрууд дээр ерөнхийдөө үлдсэн баатруудаа тойруулаад сонгоч боломж бол байдаг. Нэмж баатар сонгоход нэлээд гоё гэсэн үг. За Астер дахин нэг снайпер авч байгаа юм байна.
think Boxy just went down his list and took the second hero after Marcy. За снайпер тим гоё байж одоо чадах юм бол да. За яг Лишрак эсрэг болохоор. Тэгээ таск эсрэг жоох хэцүү л байд юм да. Snowball хийчих боломжтой, A-shard хийгээд блоклчих боломжтой гэд. Нилээн хөвгтэй. За ингээ Матугийн баатруудыг бол бандад эхэлж байна. За өмнөх тоглолтын Brood Madrid бандж байна. За high ground өсөх гэхээр Агнам авцсан Brood тордоод өрөөсө хөдлөхгүйсэн. Тэр нь нилээн хөвгтэй байсан да. За Liquid-ийн үед бол Mars Pango OXY баатрыг бол бандж байгаа юм байна. These would be my two go-to ones. A potential honorable mention to Brewmaster. I don't know if I guess Brew's a pretty good hero against Lesh, right? I've seen some teams use it as a counter pick. Just Lesh hits this amazing timing with Bloodstone. За Astro бол Ancient Depression soнгох боломжтой. So it might be worth a ban here for Liquid as well. I think it's also one of XXX's top tier heroes, and they're gonna have to pick 16, 17. They don't know what they're going up against. Ямарсан lifestyle-ийн үдс бол тоглохыг бол ерөөсөө хүсэхгүй байна. Astro. За Матугийн lifestyle угаасаа маш хатуу байгаа. Яач ч утсан. Facebook Мордга за тэгээд шууд баг шард мард аваад тоглоодсон доо. Тэр санагдаад. За Монитын үед бол TI11-ийн ранк дээр network-оор нэгт GPM-ээр хоёрт last hit-ээр хоёрт явж байгаа юм байна. Бүх цаг үед бол 3-т явж байгаа гэж шүү. Пүү, тим амир өндөр байгаа юм бах та. За Лич бандагдаж байна. Өмнөд тоглолтод өөрсдөө сонгосон. За Brewmaster-ыг бандсан, Crystal Maiden-ыг сонгосон. Team Liquid. За Astro-д дахин нэг Underlord авах боломж бол байхад бол байгаа. Lishrak эсэг бол Underlord team сайн сонголт бол байж чадахгүй. За нэг support-оо сонгож таарах болоо да одоо. SemiFINAL Undying. Yeah, they're more afraid of Lich than Serum. Yeah. But I think it makes sense against Marcy and Sniper with the Lich, no? I guess. With the Frost Shield. Do you think there's any downside to having a lineup that doesn't have a Checker оруулаад ирж бас болох л юм те. За Checker оруулж ирж байгаа юм байна. За тэнгүүдээ шууд хож дарсан. За Midlane дээр хожтой, Siflane дээр Sniper-тай бол таарч байна уу эсвэл үгүй юу? За ямар ч байсан сонголтууд бол маш гоё орж ирж байна. A single time this tournament, and Mika always had good results. Mika can play safe lane Lash. I suppose, yeah, if there's a good. За Storm Spirit орж. За Mika-гийн Storm орж ирж байгаа юм шүү дээ. За offline дээр Lishrak-тай бол таарад нуу да эсвэл Siflane-ийн Lishrak уу? Matug-ийн Lish шүү. Matug-ийн Lish шүү эсвэл үгүй юу? За ямар ч харъя. No damage from Pulse Nova if you have any sort of magic resist on top of it. So is a direct counter here from Aster to the Lesh. Do you feel like Storms? За offline Lish гэж үзлээд. Aster-д бол бүлүүдийг бандаж байна. Матугийн Баатар дутуул гэдэг байна. За Лондрууд нь үлдчихсэн. За Лондруудтэй Sniper эсрэг жоох хэцүү байдیں۔ За өсөрч хараадаг Баатар авал яа гэм л доо. Morphling гойж болно. Liquid. За Tide бандсан. Is there a world that you can play a 3 pudge on XXS because he has also played that hero in the past, or is that just kind of outdated at this point? We've barely seen it this tournament, right? It's almost only carry and mid. I think that would be wild. I think that would be a bit like crazy, especially because Monet and Ori are just insanely confident on it. Yeah. And I picture XXS as sort of the team fight hero. Liquid Morphling оруулаад ирвэл яа гэм бол. They even banning like more and more the Tide. Одоо юу яаж байгаад? Ancient Depression-ыг бандж байгаад. Тэгэхгүй бол Aster Ancient авангуудаа 4-ийн Jacker-оо 5-ын Ancient толгойд offline Mars олгочих боломжтой. Тийм учраас би бол тэгж хараад их Ancient бандангуудаа шууд Morphling оруулаад ирвэл яа гэм л доо гэж бодоод их. Нилээ ойлгомжтой болчих л байх л та. Ancient Depression бандах юм бол.
Visage. Okay. Any melee strength hero. Visage is pretty decent in this game. I guess Aster's team fight would then not look that good. I'm still curious if Liquid is thinking about putting the Lashrak possibly on Matu, but I think it's almost 99% on Zai. He shot him multiple times. I like Dawnbreaker against CM. Oh, Dawnbreaker's still on the pool. Just killer. Liquid might ban it though. Yeah. Dawn for XXS is definitely an option. He was banned last game as well by Liquid. Kind of going down the list again. I wonder if За шинээр орж иж байгаа хүмүүстээ бүгдээрэнд өдрөө минь. За тэгээ лайк адраа шеэр хийгээд үзтгэхээрээ. За мөн. Зөрнө шийдгэж кастер дэмжихээ мартаа цэлж та. За Visage бамцаа. It feels like Dawn is a nice like layer of protection for the sniper later on as well. Like Mars-га офлайн мидлендер паж, Siflender снайпер авангуудаа. Одоо Ancient Depression сонгох, Ancient Storm эсрэг байгаа хэцүү те. За Like эсвэл Beast Master оруулж ирж бас болох л лээ. Амтны үрэлэн бас урдаа аваад тоглох боломжтой. Beast Master нэлээд гоё сонголт байж бас болно доо. Roar дээр нь Storm-ыг унгаан гэдэг ч юм уу. I'm not sure what else is even still left in the pool, and you have to consider that Liquid has the ultimate last pick against it. I'd say I've seen Liquid Morphling-г дарчих боломжтой юм шиг санагдаад байдаг. Сүүлчийн сонголтын Liquid энэ ойлгомжтой. За Lower Bracket Final шалгарахад Liquid-ийн үед бол нэг хожил дутуу. Astra-ийн үед бол хожигдох ирэхгүй тоглолт. Хожигдох юм бол гэртээ харна. За хятад бүсээс үлдсэн цор ганц баг. За LGD-г хожиж гарч ирсэн баг гэх юм уу да. За Omni Knight оруулж ирж байгаа юм байна. За окей. Offline Mars болж байгаа юм байна. Who's a core? Marcy or Omni? Or Jakiro. Or Jakiro. What's the idea? So this is a Matu hero, right? Lone Druid, you're saying. What do you guys think of Spectre? Good against Sniper, good against like pure damage through Omni Knight's ult. Одоо бол Spectre эсвэл Morphling л гоё яригдчихэв. Яг үнэндээ. Хэд дээр. Дондрууд бол нэх гоё сонголт бол биш. Sniper эсрэг хэцүү дээ. Spectre гоё. Эсвэл Morphling л гоё яригдах юм. Morph авчихгүй юм хта. It's not a good CK. You have no dispels whatsoever against Omni in this game. I actually really like this last pick from Aster, given that they don't have ultimate last pick. I think it puts a lot of pressure on Liquid to find a perfect hero that might not exist. Morphling is the perfect hero, but Matu doesn't play it. Matu plays Morph? No? За Omni авснаар He definitely plays it. Storm лишгсэн хоёр батраас Sniper хамгаалах боломжтой. За Morphling Spectre эсвэл гэдэг нэг сонголт байна да. За харъя юу орж ирэх юм. Carry Marcy with Omni support. That's also an option. All right, looks like they've made their selection. They're going to wait till the last second. The whole gyro meme, I believe, is what Blitz said, just to make Insania sweat a bit. За тий. Ойлгомжтой. Morphling орж ирсэн. За ингэснээр International 11 тэмцээний Double Bracket SemiFINAL-ийн Боо 3 цувралын хоёр дахь тоглолт эхлэхэд бол нэгэд бэлэн болсон байна. Offline Marcy XXS or mid punch. Or mid punch exactly. I like Liquid's draft honestly. It's confidence coming out from this Morphling pick. За 5 дээр Omni юм байна. За ойлгомжтой. Монет дахин нэг удаа снайпер дарсан бол Ори push дарж байгаа юм байна. За Liquid-д бол offline дээр Lashrak-тай. How do you think Marcy sniper fares against Lesh Tusk? I feel like that might be the lane to watch here. Is that clearly favored for either team? Assuming it's or sorry I said Marcy's sniper, sorry. Sniper on. За ерөнхийдөө Astra бол Core бодоод авсан гэхэд бол Lane бодоод draft хийсэн гэхэд бол буруудахгүй. За харин team Liquid-ийн үед бол Gamma бодоод team fight-а анхаарсан драфтыг бол хийчлээ. За тэгээ аль драфт нь илүү байхыг нь бол хэдүүлээ харцгаая.
Эхний тоглолтыг Team Liquid баг хоцсон. За хоёр дахь тоглолтын дээр аль баг нь хоцох вэ? Team Liquid хоцох юм бол Double Bracket Final шалгарна. Харин Astra баг хоцох юм бол Богор сурлын 3 дахь тоглолтыг гаргах эрхээ авнаа. За сумны хувьд гэх юм бол Team Liquid дээр би сумыг өгнө. За 2 дахь сайцаар Liquid хоцох юм шиг надад харагдаад байна. За тэгээд тоглолт эхлэхээс өмнө за манай залуучууд нэг сайхан лайк адараад за боломжтой нэгээ сайхан шеэр хийгээд за тэгээд өөрийгөө голлохгүй сайхан донёш шилгээгээд кастра дэмжээ тоглолтоо үзээрэй. За би бол хятадд бол мэдэхгүй байна. Well, this hero kind of counters their hero pool. A standard answer. All right. Let's talk about Omni Knight. Now, we don't see this hero a lot. Coming out here, last chance here. Do you believe in the omniscience? Do you believe that this is the power you need to come back in the series? 其实全能在本次比赛当中并没有选了很多，你对自己的全能有没有信心？信不信他？我不信他，我也不会选出来吧。Why would I pick him if I don't believe in him? And I just wanted to give you a moment here with the crowd. Of course, the crowd is cheering for you. They love you. I want you to have your last moment. So take it away. Say whatever you want to say. 现场观众有很多人都替你们打气，有没有什么想跟他们说的？希望兄弟们打气的那个声音再大一点，我在里面听不到，好吧 ？Can you guys cheer louder? Because I can't hear you. Oh, he wants to cheer louder. Can we give him one more before he gets into the game, Singapore? I think that's pretty loud enough. All right, we'll throw it back to our casters. Thanks, Lax and Lan M, Cinderin with Sunsfan. You're welcome. Hello, Sunsfan. Thank you. Liquid versus Aster, game number 2. And we're going to see a Matu morph, as we already discussed. We're going to see the Omni Knight support, which is a hero that didn't exist until recently, it feels like. Tell me what this hero offers. Yeah, so Omni usually will, on level 1, skill Hammer of Purity, which is also what he has done here. So it's his trading ability in lane. You just do some damage and effectively trade HP off. You bring your tangos yourself and you try to trade with either the enemy support, the enemy offlane, or whatever is better. And then later, okay, that's a start from Ori. Yeah, the hook looks good. He's all warmed up from game number 1. За Ori, үгийн зураг хүүхдэд эхэлж байна да. Микэ дээр. За доор маатууд дээр ямар өндөр дэмж үзүүлж байна. За, share хийсэн хоёртаа баярлалаа. Хитэн групп руу share хийсэн бэ bro. Ямар гоё юм бэ. Окей. За тэгээд donation шилгэж каста дэмжээ тоглолтоо үзтгэгээрэй. За Astra-д хожигдож болохгүй дээ, болохгүй. Хожигдох юм бол гэртээ харна. За Микэ. Яа. За Fairy Fire дараад эргээд харсан. За Ori дундчих гал байна да. За миний хувьд бол Team Liquid-ийг энэ тоглолтын дээр хожоод бараг 2 тэгийн харьцаатай хожчих юм болов уу гэж харагдаад байна. За Crystal Nova-ж Darren Creep-ийн Dena их оролдлогыг бүтлэхүү болгосон. За нэг 3 дроны өмнө нэг шүд өвдөд шүдэ ахуулсан чи жоохон ярихад бас жоохон асуудалтай байгаа даа шүү. Тэгчтэй тэрийг бол ойлгоорой. За бокси Insane хоёрын дахиаг нь унгаагаад авсан. It's kind of a balancing lane where Pudge needs to gauge whether he can go for a kill or not. And if he can and lands a hook, it probably. За rebound амжилттай. Liquid Fire үлээсэн за Insane унж байгаа маань. За first loot-ийг Team Astrog өөр юм болгоод авсан да. За өмнөх тоглолтын дээр Team Liquid хийсэн. Энэ удаа Astrog хийж байгаа маань. За Liquid-ийн амжилтыг нь давтаад гэх юм ч одоо хайшин. 3 удаа дараалсан киллийг Astra хийж чадах юм бол одоо хаарчлаа. За Crystal Mid-ний үед бол хамаагүй урдаа тэгж тоглож болохгүй Insane. Урдаа ингэж тоглох юм бол ерөнхийдөө ээлж дараалсан үхэл бол угтаж авна да. За Mike Electric Vortex-ийг Ori-го салах гэж оролдоод. За салахгүй нэ, салахгүй. За унгаасан. За амжилт Ashard-ны блок орж ирсэн. За Ori
За бокси наалда зохиоддаг. За харж арай чадахгүй л багталтаа. За яаж ч нэг левелтэй юм шүү дээ. За окей. За ядаж таг тимтэй байсан бол бас арай өөр л баг. За энэ патччаар нь яах гэдэг. Оргийн патчтэй амар байгаа. Ялчгүй амар байгаа. Микэч тим тухтай лэндээ явж чадахгүй да. Яаж ч л илүүг алдсан байдаг. 400 голдны зураг гараад ирсэн. Storm-ийн үед бол last day гэхэд бол асуудал нэг бага байдаг. Их л бага байдаг. За rebound dispose liquid fire хийж байгаа. Insane дээр маш өндөр хараас Insane баг унах хаа. За харъя. За Bobokog зөрөнд нь унгаачих гэж үзээд байна. За Mato. За V-form аваг байгаа. Унсаа. Я, Team Astrog. Бордоорсон гэлээгээд ихэллээ дээ. Өмнө тоглолт нэр бол Liquid яг ийм ихэллэг бол хийсэн дээ. За Zai дээр гэлний оролдлого явсан. Зөрүүлээд Sniper дээр Monet дээр нь гэлний оролдлого. За Monet унаад гисэн. Домны бол хүнээ аварч чадаагүй. За ямар ч гэсэн Zai Monet 2 гээд 2 corner бол унаад гисэн. 2 support үлдсэн. За rebound амжилттай. Shift-тэй бол шахаад амжиж байгаа юм байна. Attribute addition шахаад бол амтсан. За энэ хоорондоо бараг волейбол тоглоод шүү дээ энэ хоёр ч. За бокси. За аюулгүй маань. За хүүг яа крип таарчлаа. Уг нь 6 урахээс өмнө дахиад нэг унгаарчвал их л хэрэгтэй бах та. Гэтэ тэгж бол чадахгүй юм шиг байна. За юу ч гэсэн харъя. Чи хороо зэрэг дээр ерөнхийдөө бол 6 урчих боломжтой. За бокси. За вар чек гэж орж иж байгаа унжиж байгаа юм чи. За хаашаа маш гоё snowball. Я окей. Унлаа гэж харсан боловч унаагүй байсан байдгаа гэж. За Sage Creep-ийг хөвгдөх гэж хагаад Range Creep-ийг хөвгчлээ. За орой 6 үрхэд тун ойрхон. За Mika-гийн үед энэ Creep унаад бараг 6 үрж байгаа бах. За харъя үгүй байсан юм байна. За оргийн үед нэг л Creep хэрэгтэй. За хүүг. За Sage Creep-ийг 6 тэв түрээд туссан. За шууд Dismember-ийг эцэг Snowball орж ирсэн. Үлээгээд байдаг Rotor шатагаа яваад байгаа. За Frostbite хийсэн. За ямар ч гэсэн унгаж чадсан. Зөрүүнд нь Insane орыг унгаасан. За Killer за 5-2. За TP авт хийж гин. За гаравсан. Амжилттай. За таскын эзгүүд унгаач гэсэн бодол байх үед бол байх шиг байсан. Тэгээд амжсангүй дээ. За Killer за 5-2. Dotly рүүнийг нь Invisible Illusion рүү нээсэн байна. Тэгээд тэрийг нь Jackiro авчихлаа. За Mika 6 үргээс өмнө 2 удаа унчихлаа. За орой Flashship нь 2 удаа. Болоод ерөнхийдөө бол 4 стрэндж бол өөртөө цуглуулчихсан гэсэн үг. Damage block ч арай илүү болоод ирнэ. За орой Facebook зарсан. За хойноос нь за нэг блок аваад Magic Resistance block хийнгүүтээ хойноос нь шууд агним дарах юм байна. За хүүт мүүд авч бол цаг бол үргэхгүй гэж байна. За Астын үед одоо эхнээсээ хүчтэй авах хэрэгтэй. Тоглолтын илүүгээ авч хагаад болж игэл дуусчих хэрэгтэй. Тэгэхгүй бол балрах аюултай. Хожигдох юм бол тэгээд гэртээ харна шүү дээ. За network-ийг Oriгийн patch. За тэгээд Mato-гийн morphling тэргүүлж байна.
didn't account for Storm's slow movement speed and threw the hook out too early. Mickey obviously not even having boots will make that movement. За Dismember-ийг боломжтой Electric Ward-аар татсан. Ай шартны блок орж ирэх бол Tag Team Ай шартны блок бол хийсэн. Omni үрээдсэн. Хүүк амжилттай Dismember хийсэн. Snowballer станцсан. За ингэснээр Kill-ийн оролдлого зогсож байгаа. За дээр хайст руу гарчихсан байсан. За ори өөр юм болоод авсаа. За Mickey баг race хийж байгаа юм болоо да. Тийм байна. За боксыг харсан. За оргийн бат чи ямар агрессив байна. Боломж гаруул алчих гэдэг. За снайпер дээр за TP out хийж байгаа. За хүүк. Яа, за ганцхан секунд дэлээ орчлоо доо. А 1 секунд байсан бол тэгэл Бисак унж байна. За 9 минутын бонтер үн. Бобко өөр юм болгочих боломжтой. Заавсан. За Mickey доор хүрээд ирсэн байдаг. За гайгүй юм шиг байна. За хилээрсээ 5-2. За модон дотор. За ребаунд амжилттай Insane болоод авсан да. За Insane эндээс унж байгаа хаа. За Magic даасан Frostbite хийх боломжтой. За хари. За Frostbite хийсэн. За ори. Дөхөд ирсэн дээ. За хүүк амжилттай болно. За ингэсээр Insane гарч байгаа юм байна. Унж байгаа юм байна. Огряк саваад авчлаа. Тоглолтын 10 дахь минут. За дидэр үнтэй Mickey ball lighting electric ward гэж жаад Bobco гунагаад авсан. 2 TP хийж байгаа. Ори буугаад ирсэн Boxy дээр. Boxy. За хүүкээ стопч жоод болсон. Support kill, not the biggest, but it's still nice for Liquid to force rotation, if nothing else, from Aster. They do get the TPs in toward mid, which I think arguably are worth more than the kill itself in that instance. Just getting... За Матуг шууд линкэн дарна гэж байна. За Dismember эсвэл Sniper-ийн Ultimate гэсэн 3 skill линкнийг зогсоох боломжтой. Тэр өөр бол тэр линкэн блок гарах боломж бол байхгүй маань. Аструуд. За тийм учраас нилээн сайн сонголт болж магадгүй юм байна да. За Гурбан Баатар дээр. За Crystal Nova. За Water Sponge. Active гэж зохиход зогсон. Snowball хийсэн. За боксing ч унж байгаа юм шүү дээ. За тийм байна. За унсаа. Last тийм монет тэгээд авсан. За формат ори руу. Дахины веб-форм хийсэн. За ори. Dismember-ийг Morphling-ийг бариад авсан. За гэхдээ зогсоочих станч ховор доо. За Macrofire тавихад за хүүк мат унж байгаа юм шүү. За тийм байна. Мат унаад гисэн. Ball lighting. За Ultimate Guardian Angel дарсан. За энэ чи Mickey kill хийж чадахгүй хаа. За тийм байна. За Crystal Mine. Insane гэж гахаа болчихсон. За хүүк хийсэн. Яа хажууд нь маш гоё доожод хийлээ. Nice. За rebound. За одоо эндээс гарна гэж байхгүй л дээ. Dismember-ийг идчихэж байгаа. За ингэсэн Insane унаад багийнхаа 9 киллийг ори өөр юм болоод авсан. За агним нь бэлэн болоход 1800 гол дутуу. За point booster нь хүрээд ирсэн гээд.
За энэ ч маш өндөр дэмэж авч байна. Split waveform adaptive strike хийсэн. За Monet ч уунгаа ultimate-сээ дарцсан яаж ирлээ armor-г болчихсон байдаг. Ori буугаад ирсэн. Хүүк амжилтгүй болсон. За snowball хийж хагаад Wolves punch цогсон. За Ori унах боломжтой. За 3 дараасан килээ бол айлдаа өгж байгаа юм байна. За last hit-г нь box хийгээд авсан. За Omni-гийн хүнээ аврах гэсэн оролдлого нь амжилтгүй болчлоо. Gangster Дэлхийн таврыг нь Liquid баг өөр юм болоод ирж байгаа. Kill yards 9-5. Тоглолтын 13 дахь минут. Big moment for Liquid, just recovering a lot of their early game deficit there. With one swift move, they find 2 cores in a tower. Doesn't get much better than that. That was a save your friend syndrome domino effect. Something. But on the bright side for Aster, Ori is more than halfway to. За Бобока XXS2. Once he gets that against a Lesh, against a Morph, it still works that way on Morph, right? The health reduction. Таматугийн үед линк аваад хойноос нь арга шууд агним даруул яад юм бол. Тань шоуж байгаа хүмүүс ч хэл ярьж штэ. За SemiFINAL тавьсан оног бай. За руу оногцсон бол rebound disposal гэ заыг бас унгаах гэж үзвэл үзхэл байсан баг. Тийм зүйл бол болсонгүй. Даа тач. А Микагийн үед бол за Каяга авцсан. За Санж авах гэж байгаа юм болоо. За тийм байна. За Санж Кая авах юм байна. За Жакиро Марс 2. Смоктра хөдөлсөн дөө. За Матугийн линкэн бэлэн болох болоог бай. За Мату мэдлэн дээр харагдсан. За Мату хөдлөхгүй баха. За Мортлингийн ер нь бол фри гейм шиг л харагдаад байна. Тэгээд за бол IT-ийг 3 баатар дээр үсээ ороод ирсэн. За энэ ч бүжгэлж байна. Да ребаунд амжилттай. За энэ ч шууд Liquid Fire хийж байгаа унгаацсан. За Микки унсан. Insania Frostbite хийж байгаа. За ганхаа болоод гүйсэн. За Бобоко ганцаараа байгаа гэд бол IT хийсэн биш. Баларлаа. Omni-то учраас тийм амархан унахгүй л дээ Жакиро. Гэт SemiFINAL-д нэг бариад авчихаар бас хэцүү нэрээ яалтчгүй. За Оригийн агны бэлэн болчихсон. За үлдсэн 2 айтм бол дуудсан. За энэ ч шоу блустон авж байгаа. Бокс бэлэнг тарах юм байна. XXS үед BKB авна. За BKB-ний ерөнхийдөө 700 орчим гол нэрийн араас бэлэн болно. За тэгээ тоглолтоо тухлан сууж үзэж байгаа үзэгчдтэй бүгдээнд нь баярлалаа. Тэгээ дөрөв шилгэж кастра дэмжинцээ 500 1000 залвчтай айшаа дэснэ бол Ори дээр ороод ирсэн агнимтэй баатар наад гаалж чадах юм болоо да. За мэдхгүй. За ямар ч болоос баачаа зохиом зогсон. За унсан. Яа их л хэцүү. За тибит яхны хүүг хийчихсэн. За нийлээ хэцүү байна да. Спитер донсон. За энд гарахгүй хаа. За наанаас SemiFINAL тавьж байгаа унгааж байгаа. За игнивтэй пачтай зурладаг. Жохон буруу юм бол да. Ярьж л ардаа Omni-тэй. Яа. Энэ пачч Morphling агним авч иж лаалах боломжтой гэж надад бол харагдаж байна да. Эсвэл флешипнийх нь яг гоё таймингэн дээр нь дайралт хийвэл яа гэм бол түүнээс ч хэцүүдээ хэцүү. Ардаа Omni-тэй шүү дээ. Heavy-грээс өгчин. Guard инжил дарчин. Дэмэж бол ерөөсөө ер нь л үзүүлэхэд маш хэцүү болоод ирнэ. Өөр дээрээ дэмэж блоктой батар.
За, Ашартны блок амжилттай. Ребаундыг гараа авсан. XXS. За, Омныг нь хараад байгаа Морлинг. За, мэдлийн тавра хар зогсож байгаа алдцаа. За, дахин нэг Ашарт. За, Микэ доор хайст руу гарцсан. Доор тэр рүү нэг авчих бах. За, Team Astra, Team Liquid баг үү. 18 дахь минут. Хилээр цаа 12-5. За, Astra багийн хувьд бол хожигдох хэрэггүй тоглоом. За, Team Liquid багийн хувьд бол гараачийн шатанд шалгарахад ганц хожил дутуу. Моогруу зурлыг хүүг. Яа, за Микэ маш гож үгсэн. Моогруу зурлын хоёр тоглолт бол бидэнд бол үргэлжилж байна. За Мато бол линк аваа. За хойноос нь агним авч байгаа юм байна. За тэр бол ойлгомжтой. За агним аваа. Тэгээд араас нь шууд EFS гэдэг юм уу? Эсвэл баг EFS гэдэг л ах таа. За агним авснаар хажиг контролт боломжтой болоод ирнэ. Статцыг хасаад ирнэ. Өөр дээр бас тэгээд флэш эптэй болоод хүүктэй болоод за нэлээд гоё болоод ирнэ. Снайпер төвөрсөн ч болно. За снайперыг хараад байгаа. За тэнцээ байгааг нь ер нь бол мэдээд байгаа. За монет маш гоё таймингтай хойшлсон. Яа, за ямар гоё гараа авчаа. За форс ч гараа авсан. За ганцхан секунд тэр фарма зохиод зогссон бол тэгээд унлаа. За удахгүй Монгол баг TI-д ордог болноо гэж байна. За ерөөл Батор шигэ. За боогоор шүү. Манай үзэгчид ер нь хаанаас үзэж байгаа юм бол доо. Манай үнж үзэгчид орж ирсэн юм бол яасан юм бол. За Монголоос биш гадаадаас эсвэл бүр хөдөө орон нутгаас үзэж байгаа хүмүүс хэрэг байгаа юм бол. За монет энэ хурган байгтай мэднэстэй. За Микэ ер нь бол виш авах зорилготой. За ребаунд. За ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? За Микэ эндээс гараа авчихсан. Саяны ребаундыг оноогүй. За ингэсээр китний оролцоог амжилтгүй болж байгаа. За бол лайтингийг маш гоё хийлээ. За Австралиас үзэж байгаа хүн байна. За Дэлхийн таврыг нуунгааж байгаа юм байна. За Морлингийг агним авахснаас ерөнхийдөө бол ямар нэгэн тийм дайман бол Liquid-ийн үед бол хийхийг нэг хүсэхгүй баха. Жохон тойрс тоглоол. Дээр харагдвал доор гүүгээл, доор харагдах юм бол дээр яваал. Тоглож бах. За Матогийн үед энэ TI дээр авраг болох юм бол Team Liquid багийн үед авраг болох юм бол за Liquid баг гэдэг утгаараа за хоёр дахь аврагаа бол авна. За Мато бас хоёр удаагийн аврагтай болж ирнэ гээд. Астрын үед бол анхных нь олж таарна да. За Рошоро зөхөд. За Эцийг нь Ори авах нь уу, монет авах нь уу? За монет авч байгаа юм байна. За Ори бол өөртөө ихтэй байна. За билинг авчихсан хойноос нь BKB авч идэг. За энэ патч чи яах гэдэг. За энэ патчийг дийлэх болох нь үү дээ. За хүүг амжилттай. За энэ чи яа за өөрийгөө форстод. За ребаунд хийсэн dismember-ыг чинь. За энэ саний гарч чадахгүй нэ. За бокс яршиг крип рүүгээ. Форста гараа явах оролдох гэж байгаа монет. За их зураа зохиод идэг. За шууд TP аут хийж байгаа юм байна. За ребаунд хүүг амжилттай. За дабл кил. За дээр нэг кил хийсэн. Доор боол кил хийсэн. За Бобко энэ ч унах боломжтой. 1xbet таваад дистанцчихсан Микэ дээр. За Микэ хаалж чадахгүй шууд TP аут хийж байгаа. Oh my god. Яа нэг support алж дийлдэггүй дээ. За их л хэцүү байна да.
За боолайтыг электрик болцсоор татсан. За боловч панчер цохин ойлгомжтой так тиймээ дарсан. За айшарт явуулсан. За омны хүрээд севлигрээс өгсөн. Бики би дарсан. За андэж таачаа зогсон. За хүнээ хүүхдэд аварсан. Dismember хийсэн. За гэхдээ зөрүүнд нь инсерны унаад өглөө. За Crystal Maiden мөр энэ чи. Филип шиг л унж байна юусаа. Мапи хаасаагүй л унаад байна. Инсерны. Тоглоход их л хэцүү байгаа л та. За боолайтыг электрик болсоор омныг нь хүүгцэн. За тэнцээ шууд барьж аваад унгаасаа. За Ори үсэж орж боксыг Dismember хийсэн. Дид рүүнтэй Ори яваад байдаг. Монет руу үсэлсэн. Hurricane Baker зайгаа авсан. За яваад ирсэн. За бүлэлт орнод авсан. Пүүс наваагаар дэмжлээд байгаа. За монеттой нэг наадууд хэцүүтэй. За Мату агнимтай болчихсон юм байна. Заас хоёр хийсэн. За Liquid үед бол тийм амархан байхгүй шүү л гэдэг. Хануулга өгöd байгаа л та. It's good enough when Omni's out of play, suddenly you can access new targets, you know there's no BKB on XXS, and that dodge on the hook, crucial for how this fight plays out. Zai would have been in a very precarious position there. За боогоор суурлын 2 дахь тоглолт бол үргэлжлээсээ хэвээр байна да. За Network-ыг 2000 голоор Team Astrog тэргүүлж байна. За Monет BKB авч байгаа. Мату BKB авах. За EOS гэдэг авах юм. За тэрэн зубхаа BKB авах ер нь нэг шаардлагагүй болов гэж хараад байна. Dotly Leaves 2-ыг Astro унгааж байгаа. Дөрөнд нь Zai дээр Дэлхийн Leaves 2-ыг дэмэжлээддэг. За Leaves 2 дээр ерөнхийдөө бол Electric Vortex скиллээ 3 удаа ашиглахад шууд унах боломжтой. За Leaves 3-ын зохиол гэсэн High Ground өгсөн. Эц 1 минут. Манай BKB-ийн бэлэн болчихсон. За хойноос нь дайдлуус авах юм байна. За Ори хүүк хийх гээд байгаа. За Мики бол харагдахгүй байгаа. За модны ард байгаа. Хаамагтаад хүүхдүүл баларна. За бокс яа. За Snowball хийсэн. Dismember X орлогын амжгүй Electric Force эргээд татсан. За тэнцээ дахиад нэг боолайтыг Мики дунд үсээ Dismember-ыг бариулчихсан. Унах боломжтой. За боолайтыг хоошго 2 удаа үсээ гараа явсан. За амжилттай. За том баг HB-тэй гарсан да. За BKB-ийн дуусчихсан. За тэнцээ хүүг амжилттай. За унах боломжтой. За юусан Split хийгээд унж байгаа. За Мату. За High Ground-ын өксөө зохиод өгдөг. За Tower-ын унгачсан Miller Axe-ын зохиод байгаа Monет. After өмнөх гейм дээр яг ийм давмгаа байдлууд үүсчихсэн байсан. Тэгээд камбэк хийгээд хожигдсон доо. За гил ярьж 17-7 тоглолтын 26 дахь минут үргэлжилж байна. За дахиад урагшаа билэгдэд хүүг хийгээ. За Crystal Maiden чэстэ нэр яг л бонус скрип шиг л унж байна. За энэ тоглолтын дээр бүр байдгүй. Пун хэцүү байна да тоглоход. За яалтчгүй снайпертай байгаад байдаг. Тэгээд пачтай байгаад байдаг. Crystal Maiden тоглоход хэцүү. Угаасаа ойлгомжтой. Патрик нь онцлог нь угаасаа тийм болж таарад байгаа. Тэстэ интернет тулдаа өдөд зэрэгтэй явж байгаа хаа. За би ми байсан бол бараг одоо 20 30 өгсөн байгаа хөө. Их л хэцүү байна. За team fight болгоод хамгийн ихэнд юм уу эсвэл нэг тэгсгийж байгаа л унчаад байна. 50 тоглох ерөөсөө арга алга. За XP-ний илүү. Liquid-тай байгаад байна. 300 XP. За Network илүү бол Astra-тай байгаа. За Ori-гийн пач хүчтэй байна. За Shiva авах гэж байна. Араас нь. Тоглолтын 27 дахь минут шүү дээ.
За 3 ч батар 15,000 net worth илүүтэй болоод ирсэн. Аваад ирсэн. За Мату Эвс гэдэг авах гэж байгаа. За араас нь тэгж авч араас нь бараг дайдлуус зааруул яа гэм бол эсвэл BKB аваад тухтайхан зохио зогсох юм болов. Ямар ч байсан линк агнима авсан. За хойноос нь Эвс гэдэг явна. За BKB эсвэл дайдлуус гэсэн хоёр сонголт л байгаа да. Эсвэл Butterfly Satanic гэж болно те. Тэгэд нэг тэгж яг Butterfly явах юм бол снайпер зохиолохгүй юм да уг нь. Астас юусоо зохих боломжтой хоёр лотер байгаа шүү дээ. Нэг нь снайпер байгаа, нөгөөх нь Марс байгаа. Марсгийн хувьд бол анлайш таарч байгаа зохих боломжтой. Үгүй бол тэгээд зохих жоох хэцүү. За заа чи шарт авсан юм байна. За тэгээд дэмжиж үзэж байгаа үзэгчтэй бүгдээрэнд нь баярлалаа. За тийч сканж байгаа хүүг хийсэн яа. Доотлын левел хоёрыг нь бүр за унгаагаад авч байгаа. За бүр хоёр левний левел хоёрыг нь унгаачихсан. За таавар бол ерөнхийдөө адилхан болоод ирсэн. За Астрийн давуу гэх юм бол доотлын левнийг бүтэн онгойлгочихсан байгаа. За Кестката за Сэлрүж боолайд электрик орцоо таацсан веб форум адалтсна хийсэн Омниг нь унгаах гэсэн орлого амжилтгүй болсон. Омни Guardian хийлээ дараад амжчихсан. Мату BKB байхгүй. За унсан. Яа хасахгүй болсон. За байбек хийсэн. За тэнцээ Dispos. За юусан ультра гэлийг дуургаж байна. За Sniper Rampage байж болох уу? Харъя. За Мике хүүхдүүлсэн. За бокс snowball хийж чад хүндээ space гаргахын хувьд бол гаргасан. За бокс унах юм бол Rampage дуурах боломжтой байгаа. За Rampage дуурсан. За Monet Rampage. За Downberg SemiFINAL дээр Monet-ийн зүгээс Rampage дуургаж байна. За тоглолт ерөнхийдөө жигдэрх гээд байна уу да. Killer за 23-9 10,000 net worth-ийн зураг Team Astrog 29 минутан дээр үүсгэчихсэн байгаа даа. За XXS чинь 3-1-10 гэсэн статстай, Blink-тэй, Баштай, BKB-тэй. За энэ бадрын хувьд бол ерөнхийдөө бол item нь бол ер нь болцсон байна. За. Дахиад нэг боолайд электрик орсоор пажиг нь татсан. За эргээд гараа явж байгаа. За юу бол Blink-тэй олчихсан юм байна. За энэ чи Омниг унгаасан бол их л байсан да. Тэгээд унгаач чадаагүй тэгээд дөрөнд нь өөртөө 3 баатраа алдсан да. За Оригийн паж хүчтэй байна, хүчтэй байна. Йоо. За инсаны энэ ч унж байна. За инсаны хитгэн унчваа. Бараг 8 өгцөн үгүй юу? 9 өгцөн үү? Энэ орыг одоо хаална гэдэг бодлоо л да. Одоо бараг шивэгаа авлаа. Flatmail авчихсан. 10 мостой болоод ирсэн гээд. Энэ пажиг хаална гэдэг чинь за бараг үлгэрл болж явах шиг байна да. Staff that's out of play, it's an AoE slow that's out of play. Aster just needs to keep scouting it, and if they recognize it, they will be able to grab it for free. And I believe a courier will be sitting in the Roche pit. Never mind. Doesn't work. Doesn't work anymore. But Roche number 2 will try to push them back. I like this. This is another approach, maybe. Maybe you can defend Roche by pushing bottom. Force a rotation, but Aster just elect to use the glyph here to maintain Roche control. Rather than TP back basically any hero that could have defended that tower. За Астер Рош ороод ирсэн. Тоглолтын чи 2 дахь Рошон тий. Тэгээ 2 дахь Рошон юм байна. Шарт тавах хэвээр. За Жакеро бууж байгааг бол мэдсэн. За канселцсан. TP-гээ. За ерөнхийдөө тэр мөр бол хамаагүй тэр доотлын нэгдлийг алдаж малдах хэрэгс хамаахгүй шууд мэдээр нь ороод дуусгая л гэж ах шиг байна.
Өмнөд тоглолт нэр Астер ингээд дидэр үнтэй снайпер ингээд гүйж исэн да. Тэгэл өгсөж чадахгүй байж байгаа. Тэгэл байбек гохгүй шууд дууссан. Байбек болол тэгэл дууссан шүү дээ. За энэ удаа тийм болохгүй хаа. Давсан харъя. За боогоор зурлыг 3 тоглолт. Гарахад тун ойрхон байна да. Энд чи Кукны чарм унтсан. За Бобоко авчиж байгаа маань. Бобоко. За снайпер пач 2-ын BKB 8 секунд. Storm-ын BKB 7 секунд. За хиний BKB Марсигийн хойс нөө 6 секунд байсан баг те. За Мато одоо BKB дарах хэрэгтэй баха. Сая ерөөсөө тэгээд ороо зогсож байгаа унчаад байна. Пажи ротноос холдож чадахгүй байна. Тэгээд дээрэс нь өөрөө пажид хувирах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэгээд хэцүүлтэй. Стацийг хасж байгаад пажиг унгаахгүй бол пажиг унгаана гэдэг угаасаа хэцүү. Яс пажид хувирахаар өөрөө юун дээр пажид хувирсан байхдаа ямар нэгэн кил хийгээг учраас флэш хип байхгүй. Жог хэцүү байж магадгүй. За хүүг. Яа. Йоо. За оргийн морс юуг нэ пажиг бандахгүй хэцүү мэн өө. Аимшигтай байна. Текутийн жико өгцөнд нь дүүрч байна хүүхээ. Микэгээр ихэлсэндээ тэгэл Микэ дээр 2 удаа хүүх хийж өгөөл. Тэгэл геймийн турш даам гарчлаа. Эсвэл Омныг нь бандах хэрэгтэй. Омнитой болохоор бас паж нэлээд хатаа байгаа дээ. За снайпер төврөөд авсан Мато. Хүүг. Яа. Оф. За SemiFINAL амжилтгүй болсон. За Liquid-ийн үед бол эхний гейм дээр маш гоё камбэк хийгээд хоцсон. Тэгээд хоёр дахь гейм дээр Астер яалч илүү байгаад наа. За энэ ч варта гэдэг мэдээллийг авсан. За шивэт олцсон. За нэг л итгэлгүй болчлоо шүү. Их л хэцүү байна да. Ice-бэд орох юм бол матууч хэцүү дээ хэцүү. Үнэ яаж аврах юм бол? Snowball та тий. Бас гайгүй юм байна л да. Дайн шууд баларна л да. За Астрын зүйлс смоктой байгаа. Яй ой ай ёо. За маргад алчлаа. За 3 удаа болоо хит гэж нэг юм доожж байна. За Кристал новойсэн. За энэ тань. За тэр араа мата хүүг гэж байна. За ямар ч байсан мэдлэнийх нь тааврыг унгаад авсан. За линкнийг гаргасан. За хүүг амжилтгүй оргийн хүүг. Одоо мадаг хүүг орчих боломжтой. За хүүгдгүүд хүүгдсэн мөнөд. За яг дунд оролцсон. Бод айтыг хийж хагаад. За тэр дунд ороод лишак унаад өгсөн. За унаад өгсөн. Дэмэжийг даахгүй байна. За инсена унсан. За инсенэтэй ч одоо юу ярих вэ? За хүүгцээ амжилттай. За тэнч мат унлаа унсан. За байбек хийсэн. Лишакт бай байхгүй. 80 гол. Кристал мэйтэн байгуу. 40 секунд. Ball lighting. За дунд нь ороод исэн. За Мика гарах хэрэгтэй хаа. За Ice Bed-д орох боломжтой. За Snowball хийж чад. Алч гэсэн боловч матууга алдсан. За одоо яах вэ? За Мика унсан. За матуу яг дунд нь. За Waveform-ыг гараад явж байгаа. Эргэж хүүгцэн. За гарах оролдог гэдэг Snowball хийж. За матуу унах юм бол ингээ GG болж байгаа. За ойлгомжтой. Энд чи матуу уннаа. Эндээс гарч бол чадахгүй. За харъя. За Waveform хийсэндээ. За уг нь бол тэсгийн өв тэсчил байна. За 3 баатар хасах. Дишрак 10 секунд. Дээдл нуна за мега гэрб орчихсон. За одоо 21,000 нэтворкийн зүрхэн дээрээс Liquid эргэж ирж чадах юм бол одоо Storm нь баа явахгүй, Task нь баа явахгүй.
За Liquid-ийн үед бол хожигдохыг юусоо хүсэхгүй байна. За Pudge наашаа орсон зөрүүлээ тийж. Үй. Oh fuck. За GG. За тэр скелийг нь бол хийлхийн оронд л унаад өглөө. За Астер хүчтэй байна. За хоёр тэгдүүлэх баг бол угаасаа биш гэдг нь бол харагдаж байна. Чин тоглоом дээр ч гэсэн их л алаан болох бах та. За Орогийн Pudge-ийг бандах хэрэгтэй байна. Үнэхээр дийлэхгүй байна. Тэгээ Midlaner дээр Storm авчихсан. Тэгээд Storm нь Migets өгцөгдүүллээ дээ. Ер нь энэ TI дээр энэ Pudge-аар тоглож байгаа хүмүүс бүгдээрээ л ерөнхийдөө амар байна да. Thank you very much, Suns fan and Sinner, and indeed, a game 3. Oh, we wanted a game 3. We're getting a game 3. Very excited for it. But first, let's talk about how. За хэдүүлээ тэгээ 3 дахь тоглолтоор эргээд уулзъя. From Aster in terms of game 1 versus game 2 because it was. Түр баяртай. За тэгээ лайка дараа ширээгээ дөрөн шилгэх мартаа залууч та. 3 тоглолтоор эргээд уулзъя. Of this Storm Spirit pick, I think Aster put them into a trap where both supports, like we're talking about Omni Knight, if he gets the Heavenly Grace off and Jakiro, a hero that has a lot of strength gain, they're very difficult to pick off, and they always like had a really good read where Team Liquid is gonna strike. So like Storm did try a couple of times at the early stages of the game to try to go in and get some pick-offs going, but it was not successful. And I want to talk about timings as well. Being able to get Aghanim Sector on Pudge at the same timing as Leshra gets the Bloodstone, and then taking a fight, reducing Morphling's healing and also healing from the Bloodstone. All I'm gonna say, if Pudge is played by Ori, you got nothing to worry. Now, honestly, what? Or you don't need. Okay. Sorry. Don't be sorry. No, I honestly think that was just an incredible performance by Ori. I mean, if your Pudge is solo killing the enemy Storm Spirit in the mid lane, that's more than you could ever ask for, right? His items came at right the amount of time. Siamese Cat on the Omni Knight knew just when to play with the Pudge and when to stop playing with his sniper, and it just felt like all of the pieces of Aster's draft aligned with each other so nicely. And I just love the fact that they took the Marcy away from Boxy, right? They had previously beaten the Marcy twice in their upper bracket series versus Liquid, but they just lost to it. Instead of being shaken or maybe questioning their openers, they take the Marcy for themselves, which they then pivot into an offline Marcy with the last pick Omni Knight, which I think nobody was prepared for here. So I'm just really impressed by how Aster handled that game too. And these game twos at TI always turn into Pudge territory, sniper territory, Sniper SF Pudge, territory. Yeah, you don't want to get eliminated without potentially just trying your best and going for your cheese picks. So honestly, 10 out of 10 draft there. Yeah, I agree. I mean, I love the Omni. Like we've talked about, and Liquid even said it in the interview that Aster, they play together. You've said a bunch of times they play for team fights. What's a better hero to play this like positioning death ball meta than Pudge, Sniper, Omni? So you have the repositioning on your side. You want 4 heroes that are all protecting the sniper. You have the Omni who can save people if the enemy team tries to jump in, like isolate one hero. It's like if you are good at the team play element of Dota, this is one of the best drafts that I've ever seen for that. And I would expect a potential Omni ban in the later phases of the draft in Game 3. I wouldn't be surprised with that dominating performance indeed. We actually have an Omni Knight specialist as part of our talent crew. We're heading over to him right now. It is Sir Actionslack. Omni Knight specialist as part of our talent crew. We're heading over to him right now. It is Sir Actionslack. You bet your booty I'm an Omni Knight specialist. We have 90 seconds to give away 2 Storm Spirit pillows after that Storm Spirit. I want to hear the best Storm Spirit impressions. If you can do a Storm Spirit impression, so raise your hand. Can you do one? Zip. All right. Can anyone do a Storm Spirit? Right. Haha, I'm here. Audience? Oh. Storm Spirit impression, sir. Zip. Jeez, what is wrong with you guys? All right, come on, somebody. Okay, hurry. Storm Spirit. That was pretty good. Take your pillow. Thank you very much. Anyone else? We got a few more seconds
Excuse me, sir. This will be a tight fit. Excuse me. There we go. Perfect. Sir, please be good. Storm spree. All right, that's good enough for me. Can you beat him? I don't know. Okay, great. There you go. Thank you very much. All right, back to the panel. Woo! I'm not gonna remember. Well, okay. Thank you, Slacks, for that. Yeah, I didn't have high standards set for the Storm Spirit, it sounds, but it worked out, and people got free stuff, so we're all happy for them. Who we're also happy for is Matumaman, because he made it very deep in a tournament that he, from the get-go, had already said, Effie, it's his last ever. It's very sad, but I mean, for a last run, he's performing spectacularly. We saw it in that earlier video where he talked about how he felt like he messed up that first game versus Thunder. He went into the bathroom, he washed his face, and he said, you've done this before, you've done this so many times, and he delivered for his team. And we've talked time and time again about how Boxy showed up, how Mika has showed up, but Matu has shown up in spades. I think he's playing some of the best Dota in his life right now, and his teammates are just so inspired to get this win for him before his last run. And with that in mind, we actually do also have his teammates talking about Matu's retirement. To put it frankly, it sucks. Because I think, you know, like, right now I feel like I just want to keep playing with him. He's a really good dude. He's very stoic, he's very Finnish, but he's also very good at Dota. I mean, the reason why I'm retiring is I was already contemplating after last year's TI. Like, after losing this, I felt like sometimes it hits harder, sometimes it hits a little bit less. I mean, in the moment, you always go with emotions that why you could have done better. Your mind just keeps like barraging you with these feelings and like what you should have done. Did you throw the game for your team? And it's truly miserable feeling. Feel like this was your worth, kinda. Like what you put into this year, this moment was the worth, and you weren't good enough. This year, obviously, I mean, I was crying after that lower bracket final against Team Spirit. I mean, it's heartbreaking to lose that way. Will he get another rampage at TI10? Absolutely, Yatoro! And they're going to call GG the underdog story. In top three that can eliminate each other. But to that, I would counter being the sole Chinese team left in the top 4, and after having eliminated PSG LGD, who are the fan favorites in China, Aster are really feeling that pressure of is motivated in Liquid. But I just love seeing how much these two teams respect each other. I mean, the way that they talk about each other, the way that they just value each player individually and have obviously put in a lot of time preparing for each other is going to make for a great series of Dota. I mean, I think this last game is going to be a banger. It's good for Aster that they didn't feeling the weight of an entire region, especially such a proud region, could be crushing, especially after game 1. So it's this is a scary team considering they feel that weight, and instead of it crushing them, it empowers them. And maybe that's our boy Lanham that's partly to blame for that success. For Aster, I feel like personally they perform the best when XXS is on an initiator type of hero. We saw in that game 1 he was playing the Underlord, who obviously provided a lot for the draft and the team in terms of map movements. But when it comes to the way that they've traditionally taken these team fights on the back of his Mars, on the back of his other awesome initiations, if they lack that, it does feel like overall they are playing a little bit worse. So what I want to see for this game 3 coming out of Aster is just putting XXS on that initiation hero and just depending on him to win these team fights. Yeah, I think we need to talk about Marcy in that case, because we have seen Marcy win both games and in very successful fashion. Obviously, Boxy was the star of the show for game 1. XXS on the offlane Marcy Lacoste are doing the same thing. Yeah, the hero, I mean, this is the reason why this hero is the most popular hero of this international, just being able to close the gap. Strong laner scales really well into the mid-late game. We saw Boxy in game 1 that he can also scale from position 4. Like, people did figure out Marcy going for BKB instead of the previous builds that we had, like Blink, Ether Lens type of a build. And you did say Marcy win both games, but also Lashrak lost both games. And that's a big question mark for me for the game 3. Whether teams are going to prioritize this hero in the first phase, I feel like it's gonna be a no.
I think there's still merit to this hero. They just have to kind of set up for it a little better. За team liquid, team master баг үү. Боогор цуурлын 3 дахь тоглолт эхлэхэд бэлэн болсон. За эхний тоглолтыг team liquid баг өөр юм болгосон. За ерөнхийдөө бол Astra-ийн хувьд гэвэл бараг л хоёр дэг хийчих магадaltaй байснаа алдсан гэх юм уу да. За аль нь очихоор байна гэж. За миний хувьд бол Astra-ыг хожих магадaltaй л гэж би хараад байгаа. Гэтэ мэдгүй юм да. Хожих магадлалыг би Astra гэж аачсан дур сонирхлоо харах юм бол би Liquid-ыг хожчихсоо л гэж хүсэж байна. За тэгээд энэ удаагийн TI11 онд тэр нэг гэвэл лан хийж байгаа энэ хоёр багууд шилэн оргонд тусгаарлагдах үегээр үзэгчдийн дуу хоолойг сонсох боломжтой тоглолт хийж байгаа гэдгээрээ онцлогтой. За Astra ч хоёр тоглолт дараалаад снайпер аваад за нэг дээр нь бараг л хожоод нэгэн дээр нь бол баталгаатай хоцсон. За Liquid одоо снайперын бандах уу эсвэл снайперт нь зориулсан драфт хийх үү гэдгийг хэдүүлээ харнаа. Versus Astra логоч гоё шүү гоё. Liquid-ийн логоч гэсэн дутхгүй л дээ. За батныг пиклэхээр юу байна гинэ? Батуу Марс юм болов уу? Марс л бах та. Марсыг ер нь бандахгүй баха. Хоёр багт өөр бандах чухал баатар байгаа учраас Марсыг ер нь сонгочих баха. Эсвэл Марсыг бандчих юм уу? Марсыг бандвал тэгээд дуусаа шүү дээ. Оо бандчих. Яар дуусаг гэтэл бандчих. За Liquid эсвэл Марсыг бандсан бол за Astra-ийн хувьд Enigma Brood гээд бандаад эхэлж байгаа. За Astra энэ удаа Crystal Maid авах юм байна. За ерөөсө 3 тоглолтын дээр Crystal Maid нь ороод ирлээ. За Astra 2 удаа, Liquid 1 удаа сонгож байна. Draw орчихгүй хөө. Гүү хэлгүй дээ өстөө. Sniper-ийн банчууд draw авчих юм болоо. Заавал нэг холоос авахгүй дээрээ. За Liquid-д Lishrak үлдсэн. За Paj үлдсэн. За өөрчим орлын за эднэрт сонгох баатар зөндөө байна. Undying гож болж байна, Visage гож болно. За Task, Spirit өөр юу ч байдгийг. 10,000 баатар л байна да. Одоо нэг бүх баатар дундаас 5 баатар л байхгүй, бусд нь бүгд байгаа. Батч юу лээ, хэдэн баатартай лээ? 23. Нэмэгдэггүй. Математик гэвчтэй. Марс л орж ирсэн. Pyramid л орж ирсэн. За 123 юм уу 124 баатартай л юм байна. Ямар ч байсан. Тэр мэдээллийг нь харж чадахгүй байна. За Liquid дахин нэг удаа task аваад. За Lena авсан. За Mika-гийн Lena 2 дахь орж ирсэн. За эхний тоглолтын дээр бол хоцсон байдаг. За энэ удаа нь хожоод. Тэмцээнийхээ lower bracket final шалгарч чадах уу? Эсвэл хожигдоод гэртээ арих уу? За одоо хожигдсон багт бол боломж байхгүй шууд гэртээ арина. Ихэд хариуцлагатай драфт хийх хэрэгтэй. За бэлдсэн драфт байвал одоо ер нь хийх хэрэгтэй хаа. За Pyramid Beast үлдсэн байсан. За авж байгаа юм байна Astra-д. За хүмүүс байтгаа би ч мартсан байна. За Oracle Lifestealer бандсан. За Liquid-ийн үед бол Sniper-ыг бандсан. За одоо Sniper-тай тоглохыг үсэхгүй хөө. Хоёр тоглолтын дээр бараг л нэг дээр нь бараг хожигдоод нэг дээр нь бол бүр ерөөсөө алж чадахгүй суугаад. Миний хувьд бол Astra очих байхад л гэж таамаглаж байна. Одоо Astra л өөртөө чамаагүй хожно. Окей. Имэж болох л.
probably leading into Pango ban as well. I guess something to say about the Oracle ban is Pyramid Beast-ийн ихтэй win rate нь нэлээд өндөр байж магадгүй дээ 60-70% байгаа бах та. За Liquid руусан Mars-тай тоглохыг юусоо хүсэхгүй байна. Уран тоглолт дараалаад Mars бандчлаа. Event-ээ бас тоглолт гаргахыг юусоо хүсэхгүй байна. Ер нь Strange Water-ууд айгүй дургу байна. Liquid. Astra-д бол юусоо live steal-ийг бол хийж өгөхгүй гинэ. Дараа төрөлдөө тоглоорой л гэж байгаа юм шиг байна. Матугийн live steal-ийг бол юус нар үзүүлэхгүй. Дандаа 4 юм уу 3 дээр бандчаад байна. За өмнө тоглолтын дээр орж ирсэн Pajig өөртөө бандсан Astra. Одоо Liquid рүү сонголтоо их баха. Нэг баангуудаа тэгээд Liquid сонголтоо. Сүүлчийн сонголтыг энэ удаа Astra. Юу лээ? Үгүй Liquid-ийн сүүлчийн сонголтыг. Эхний сонголтыг энэ Astra хийсэн шүү дээ. За Omni Knight-ыг бандсан. За өмнөх тоглолтын 2 Water-ыг бандаад байна. Team Liquid-д. Omni Sniper. Astra бол ерөөсөө за Brood-ыг л бандсан. За өөр бол нэг тэгж амар. Пейсэн дээр бол ач холбогдол бол нэг тэгж амар өгж байгаа бол харагдахгүй байна. За тэгээ хоёр багууд яг юу ярилцж байгааг бол бид нар бол мэдэхгүй шүү дээ. За Undying. За position 5 дээр орж ирж байгаа. Undying явд. Now Pango pretty good. Yeah, so how much importance would you put on Astra having a way of breaking Tombstone? Is that something they specifically need to pick for in this game? За Pyramid Beast-ийг 4 дээр авч болно, 3 дээр авч болно, mid lane дээр авч болно. First of all, they need a hero that can even lane against Undying. Yeah. За ер нь бол ихэнх багууд нэг support, нэг core эхний сонголтондоо бол оруулж ирдэг. Тийм учраас offline mid lane дээр орж ирсэн Pyramid Beast болоо гэж таамаглаж байна. In terms of hitting Tombstone, the Lina is already on Liquid, which is a normal answer to hitting Tombstone. The Sniper is also banned, so they could also just go for the approach that if the Tombstone is put on, they just run away from it basically. Something that Liquid have За хоёр Batter гинэ. Хоёр багийн хувьд бол Hero Play гэдэг Batter-ыг бол одоогоор сонгоогүй байгаа. Луна орч ирээгүй байна. Before Liquid get a counter pick into the second ban phase. It's interesting. It also depends who on Astra will play the Naga in the end. Some people play it on +3 and 1 as well. Oh, they go. All right. Nice call. Does XXS play the Naga? Is it +4 Naga maybe? Guess it's flex for now, right? Yeah, +4 Naga is very possible. Attack speed aura for the tomb as well. Probably not the primary reason they're getting it, but what's the Beastmaster logic in this spot? Beastmaster good hero. За Naga Beastmaster орж ирсэн. За Liquid-д Naga-гийн эсрэг юу дарах вэ? I'm expecting Primal Beast mid and +4 or carry Naga. Yeah, I think so too. Interesting though, I think that Undying is a pretty strong lane against Beastmaster, right? So yeah, but really bad against Naga. Yeah. I mean, do you Техник удаа Morphling дарах уу яах вэ? Yeah, that definitely works. За Pango дээр оруулж ирж байгаа юм байна. За offline дээр Pango-тай болж байгаа болоо да. Offline дээр Pango дээр mid lane дээр Lina тэгээ Matугийн Batter үлдэж байгаа болоо гэж бодож байна. You can always shard the RX net on Pango. Okay. So you can shard, the net gets spells, right? And then you keep rolling. Yeah, it's a nice mechanic you can always abuse. I think if the Naga is +1, maybe she goes Axe, but she might just go for the other core items instead. It's a pretty solid lane for a carry Naga. За Landrad бандсан. Yeah. I mean, За Naga-гийн хэсэг чинь юу айгүй гоё төглөө. За бодъё. Draw айгүй дайггүй байдیں۔ Draw нэлээд дайггүй сонголт байдیں۔ Өөр чинь Drow looks pretty interesting, I agree. I think Monet likes Morph, also very good. Draw байж болно, Morphling байж болно. I remember that when LFY looked like the team that was going to За өөр юу байдаг лээ? Өөр нэг л толгойд орчих байх юм. Terror Play авчгаар тэгээд Naga гэжтэй мэдгүй. Цохож байгаа хэцүү л байд юм да. I mean, whether they think it or not, you kind of have to pick your poison, right?
they probably identify the options that Aster have, and they just probably choose the path that they think is the least scary, which is a support that kills Tombstone on its own. Would you agree with that? It's interesting. I think this is a better offlane Lesh game than last game. But this game they went for Pango instead. I mean, Pango was always banned as well. Yeah, they banned it themselves last series. That's true. За Blue Secret бандж байна. За Rapture гэдэг скиллийг диспел боломжгүй байдаг учраас тоглоход өөдөөс нь тоглож байгаа хэцүү гэж бодсон бололтой. Bloodseeker ban, is that just okay, well, what does Matsu play well? It's Lone and Bloodseeker that we're most scared of, or is this setting them up for? Drew нэг үзэгч юу сэтгэлээсэн дээ. Drew пиклэх байх таа гэсэн. Нэрээ Drew пиклэх боломжтой болоод ирлээ. Нагагийн эсрэг Drew угсаа нэлээд сайн сонголт аваад дээ. Тэгээ сүүлчийн сонголтыг бол Liquid хийн. Дуусаа хуудууд. What if they would have picked it themselves against Pango? That's what I was thinking. Like they could have picked it themselves on Aster for the Rupture and Wolf. Like against Lina, it's decent. Against Pango, it's very good. Байж болно л доо. Яагаад болохгүй гэж. They would have had a very melee-oriented lineup. За Aster-д бол нэлээд нэрүүд дуу. За өөр ямар батар сонгох юм бол доо. За Динаг хэсэг юм. За бараг Pakora төрж магадгүй. Pakora гэх юм бол нэлээд гоё болоод ирэндээ. Gramel Beast гэд. За Aster Drew авчлаа. What? Тавын наг юм баг. Биш ээ 4-ийн наг юм баг та. Эсвэл Drew-ийг өгөхгүйгээд авчиж байгаа юм уу? Юу вэ? Одоо Liquid Drew-с Morphling эсвэл Terror Blade гэсэн хоёр сонголт үлдсэн. За Luna явж болно. За бусдаарчтэй хэцүү. За Void авсан ч яах вэ? Naga core биш юм чи. За юу вэ? Ёо ч та. This Naga Beast second stage seeming to work out. It's crazy. I'm curious how that lane will go nonetheless. But yeah, PL also a bit annoying against to play against Main and the Beast. But that's still a pool even. За Aster бол яг хожих гээд наа. Бүр яг мэдрээд байна вэ? Maybe it's a Lycan in the end. I guess Lycan or PL are our best ideas. I like Lycan. Lycan is the closest. PL team сайн бишээ. Illusion дотор Drew эсрэг ер нь нэг team сайн байж чаддгүй. За Nice Stalker орж иж байгаа юм байна. За мэдгүй. Энэ хоёр баг чи яадаг сонголт хийгээд байгаа юм бэ? Дөрвийн нага. За мэдгүй шүү. Юм бэ лав нүдэн да. За. The International 11 тэмцээний Door Practice SemiFINAL. Team Liquid, Team Aster багуудын боогор зурлалын 3 дахь тоглолтыг эхлэл бэлэн болсон байна. За эхний тоглолтыг Team Liquid өөр юм болгосон бол хоёр дахь тоглолтыг Team Aster баг ялсан байдаг. За тэгээд 3 дахь тоглолт бол гарсан. За ер нь бол нийт дэлхийд дахинд байгаа бүх багуудын тий хилдэг 20 баг нь оролцсон тэмцээнээс 16 баг нь хасагдаж шилдэг 4 баг үлдснээс за одоо Door Bracket SemiFINAL шалгарсан 2 баг бол энэ ч харагдаж байна. Drew Siflender явна. Midlander Pyramid Beast. Offlander Beast Master. Тэгээд Хавийн Crystal Maiden 4-ийн Naga гэж бол орж ирж байна. I think it's going to be pretty good. I mean, he's a pretty bad Night Stalker, but you know, it's his choice. All right, my friend. Well, I gave Lanham the choice last time, so I'm going to let you have one more speech out there. За хоёр тал хоёлаа маш гоё гэх юм уу, маш сонирхолтой нэлээ үзээтэй драфт бол хийсэн. За энэс үед бол Drew-д наалтаад нэг төгчвөл мэдээж ойлгомжтой. Маш хатуу. За ultimate skill-н дээрээс bonus damage авдаг.
За харин Астра үүдэх юм бол Нага саярнгаар дайна ихэж болно. Эсвэл Нагагаар дуусгаж болно. Song гэдэг скиллтэй ultimate скиллэн дээрс нь унтуулж байгаа дайна ихэж болно. За яач ч болно доо. Тэгээ хоёр том баг 10 шилдэг тоглогч. Надаас дутуу бодно гэж бол угаасаа байхгүй. Надаас илүү бодно гэхээс дутуу бодно гэж бол угаасаа байхгүй. Тийм учраас нилээн сонирхолтой тоглолт хийдүүл харах хаа. За Оригийн Primal Beast яах нь вэ? Динагийн эсрэг яаж явах нь вэ, те? За энэс анхны сонголт гэж байна. Энэ TI дээр анх удаа орж иж байгаа юм хта. Үүтэй. Икүтийн үед анхны сонголт нь гэж байгаа юм болов? За аашаар маш гоё доошоо буусан бокс. За Астер дээр нэг бөөрөө тавилаа гинэ. За ойлголоо. За бөөрийг нь хүлээ авлаа. Баталгаа. За тэгээд тоглолт хийхээс өмнө лайк дараагүй хүмүүс нь лайк адраад шеэр хийгээгүй хүмүүс нь шеэр хийгээд боломжтой нэг хүмүүс нь тийм үү? За тэгээд тоглолтын тайлбар нь таалагдж байгаа бол donation хийж тайлбарлагчдад дэмжиж тоглолтоо үзээрэй. За сэтгэл ханамжийг 100%. Бараг сурчлахаа яваад юм шүү. So much sense now. Yeah. We are into the game, of course. Siamese Cat getting pushed out here by Zai, playing the Pangolier. Yeah, talk to me about. За ликвид дээр зүрхээ тавиадаа л гээд. You guys all predicted it. За окей. Why is it so good this game? За энэ тоглолтын араас за энэ хоёр багийн аль хоцсон шууд lower bracket final шалгалт хожигдсон баг нь одоо гэртээ харин те тэр бол ойлгомжтой. За энэ тоглолтын араас upper bracket final буюу Team Secret Tundra Esports-ын тоглолтууд явна. За муу адил боогоор зурлаар явна. За Bobco Insane хоёр хоорондоо сайхан шанааталцаад баруун зүүн өгөлцөөд авалцаад сайхан байна. Морч мөнгөтэй да гэдэг шиг. And that's why we have so much focus on this NS because I think he has a very clear job in this game that he needs to perform. And if he does get to do that, it could look amazing. Надаа Астрын драфт нь яагаад ч юм илүү харагдаад их юм. Нэг сонио. Ролыг тандрингууд нь роор хийгээ зогсооч боломжтой. Ликвид ер нь бол дөрүүлж дайнаа их хэрэгтэй дээ. Тэгэхгүй бол хэцүү дээ хэцүү. Дөрүүлж дайнаа ихгүй бол тэгэл асуудалд орно. Аль дөрүүлж дайнаа хийсэн ерөөдөө авах боломжтой. Тэгээ nice talk-тай учраас гоё виш авч агаад маш гоё байрлалыг эзлээд бас дай хийчих боломжтой. Манай очин юу топ donation-ыг эвдэх хүнээр одоо л гарч ирдгүү дээ. За shit crash хийцэн байдаг. За суш баг хийсэн монитор гидний орлого яваад байгаа хийдэж ласт hitиг нь Астрын зүгээс орж ил first blood-ыг хийчлээ. За бүр энэ бокс унаад баг бадарч байгаа юм байна. За тийм байна. За 2 kill хийгээд авсан Астр. За дротер kill орлого явж байгаа. Өөрсдөө бадарсан. First blood-ыг Crystal Maid хийсэн бол удаах kill хийгээд Draw Ranger хийгээд авлаа. Эвдүүл хэлээрээ. Тэсээ өчигдөр юу уржигдэр штэ тий. Нэг хүү эвдэнгээ алдсан. Очтой баярлсан. Баярлалаа ах уу. Хөдөлмөрийг минь үнэлээд donation явуулсанд баярлсан. За тэнцээ бонтер үнийг л пинглээд тах юм. Яагаад пинглээд амлаа? Эвдүүл хэлээрэй гэж уцаа үлдээч гэх. Тэгвэл би залгаад хэлье.
За дээр ливл ахицсан ерөнхийдөө бол Task Pango 2 нэлээд дажгүй болоод Snowball. За Frostbite хийсэн multi shot-оор зохиод байгаа. За ямар ч байсан Crystal Maid юм бол унж байна. За гайгүй юм байна. За ливл ахицсан ерөнхийдөө бол Pango Tasks 2 дотор скил унших тоолонд ерөнхийдөө бол kill хийгдэх боломжтой. За нөгөө хоёр баг нь бол Team Secret 1xbet хоёр баг бол байгаа. Нэг нь 33-аар өдөрдүүлсэн баг. За нөгөөх нь мэдээж Puppy Boss. За Snowball шартны блок ороод ирсэн. Монет. За Silence жагаар multi shot-оор зохиод. За энэ чи за юу ч хийж чадахгүй ч уунаас shield crash-а дарж амжсангүй. За Mango дурж байгаа TP out хийгээ гараа явсан. За маш гоё. Алах боломжтой. Корта алуулаад байдаг Team Liquid. Асуудалтай байна да. Нэрээ тийш тэ гадаад байд юм чи яаж байх вэ? Ашуун болсон 5 минут. Мато move speed attack speed өөртөө авчиж байгаа. За торлоо бариад авсан Insian. За Soul Reaper өөрөө цэгнэрсэн нэг DK хийж үтсэн. За гайгүй байна. 200 HP-тэй хойсон. За Мато зөрүүнд нь зохиоддаг. За Nagaгийн illusion чи өндөр damage үзүүлж байна. За Mika ер нь бол мэдлийн дээр ялахын үед бол баг ялцсан юм байна. Багсаадах юм байхгүй ер нь бол ялцж байгаа юм байна. Өөрөө хэрүүлээгээ суудаг байхгүй. Баг гэж хэлэнгүүт хойноос нь багсаадах юм байхгүй. Сум Астра. Би бол Астра гэж бодож байна. Тэ мэдгүй байна. 3 тоглохоор 2 баг хоёулаа амиа тавина угаасаа ойлгомжтой тэгээд. За аль баг нь зөв үйл дээр боссон тэгээд тэр нь л яах байлгүй дээ. Буруу үйл дээр босцсон бол тэгээд хэцүү шттэ. Могорсгонд итгэдэг баг бол хожихгүй. За network Draw, Lina, Night Stalker, Beastmaster, Primal Beast, Pangler гэсэн баатрууд бол тэргүүлж байна да. За энэ ч унах нэ. За Social Bucket-ийг хойшлсон. За Solo дотгод нь да энэ Crystal Maid нь ч. За энэ Crystal Maid нь ч ярина. Яах гэдэг вэ? За Void тэгээд урагшсан, Thompson заацсан, XXS. За TP out-ийг гараа явж байгаа. За стан байхгүй учраас зогсож чадахгүй ойлгомжтой. За гахагийн зохиод, дахиагийн зохиод унгасан. Нэрээ стан байхгүй гэсэн чи Liquid ч нэрээ стан ямар анго байхгүй бол тэгээд ер нь хэцүү юм. За Primal Beast, Unslog тэгээд Polarise гээд барьж аваад. За газартай Insian-ыг тэгшилж байна. Trample дараад унгаачж байгаа. За Snowball хийгээд ямар ч үсэн сэвэлсэн. За ихтэй боксыг гарч яд унах боломжтой. 90 HP 40 HP. Саад уугаад байгаа. За Монет. За гилэг үзэх гэсэн оролдлого амжилтгүй болчихсон. За ямар гоё жүүхгүй. Ганцхан модны ард ороо зогссон. Тэгээд амьдэрчлээ. Sorry, Unslog тийм ойлгомжтой. За доороо тийшлээ дистанцсан. Naga Jones үрээд ирсэн. Trample дараад Mika хөөгддөг торлоо бариад авсан. Polarise-ийг боломжтой. Laguna Blade хийж байгаа. Орыг унгарчихсан. Mato үрээд ирсэн. За Mato бүр double kill хийгээд авч байгаа юм байна. Цаана Crystal Maid-ийн унгасан. За энэ ч Mika, Naga хөг, Bobo хөөгдөг. Ashard-ны блок орж ирээд last hit нь Mika хийгээд kill ярьцаа 4-4. За Mato ultimate skill-ээр дараад 60 damage-ний бонус өөртөө авсан. За Social Bucket хийгээд хойшлох оролдлого мониторд нэг зохиол унах боломжтой. За харгуулсан. За гайгүй юм байна. За бүр мэдлэний тавар нь унгаагаад авч байгаа юм байна штэ. Liquid ч.
За тоглолт 9 дэх минут kill ярьцаа 4-4. За team master, team liquid. Алаан болж байна да. За монитор руу 4 бат ойртод ирсэн. Томпстон зоосон. Томпстон нь бол монитор ороогүй. За сайста эргэж байгаа мөлчотор зогсон. Мөлтишот зохиод Исош бак хийсэн. Таг тим дарчихсан. За монитор ирээд бокс зохиод киллийг гүйцэтсэн. За мато авчих боломжтой байсан. За ямар ч үсэн ирлигийнхаа драфт нь ажиллаад ихсэн шүү. За шөнө болсон үед бол угаасаа илүү авах боломжтой. За Астрын зүгээс Midlane тавар нь унгасан бол Астрын зүгээс Dotline тавар нь унгасан бол Liquid-ийн зүгээс Midlane тавар нь унгаачихсан байгаа. За бүр Date-ийн тавар нь унгаах гэж оролдож байна. За Frostbiter барьсан. За эргэж анслог тийм торлоо бариад авсан. За болроо season snowballer cancel-дулсан. За энэ Мике баг гарч байгаа юм бол Frostbiter байсан. Лагуна блэд эргэж хараад хийсэн. За Мике Magic дарсан. За Мике заага унж байгаа юм байна. Родик Дандриг заа ороод ирсэн. Морин тойроос нөөгөө зөхөддөг. Орыг алж чадахгүй байна. За Crystal Meet гарсан. Энд сайдс дүүлэл гсэн. Invisible руу навсан. Trample дарсан. За энэ заа амьдэрч байна. За Ори дээр яах гээд энэ килийн оролдлого явах гээд нүггүй юу? За үгүй байлгүй дээ. За XXS Dominator нь бэлэн болчихсон. За мультишот нь 2 левелтэй. Дров. За сая нэг удаа авчихсан байгаа. За XXS заа байгааг бол мэдсэн. За Rort бол Rortчих боломжтой. За үгүй гэж байна. За шаардсан блок байгальд нь амжилттай орсон. За Ultras Punch зогсчих боломжтой байсан хэдий ч цаана Dominator өөр фарм дээр ашиглаад үгүй ижлээ. За XXS за right back авах юм байна. Overlord авахгүй юм байна. За Матугуд Morgan-тэй за Facebook-тэй за Shard авах нь араас нь за тэгчээд баг BKB Blink гэж тоглох нь уу эсвэл шууд агним дарах юм болов? Агнимч дарахгүй л бах л та. Яг нь Nagata учраас дарж болно. Nagata Beastmaster-тай учраас Blink BKB нь бас илүү гоё байж бас болох л юм. За 12 минут рүү. За доор дид рүү авцсан Ори. Shard-ны блок амжилтгүй болсон. За Crystal Meet-ийн ч унж байгаа Мату Ultimate дараа хүрээд ирсэн. Morgan дарж байгаа дөрвөл зогсон. За дөрвөл зохиод алж байгаа юм байна. 5 зохих юм бол бүр сүнсэн зайлах юм байна. What a weird net worth distribution this is. Liquid easily have the top 2 and then they easily have 6th. It's which isn't too unhealthy for their lineup, to be honest. If there's a hero in this game that can have low net worth and still find major impact, it kind of is the Pangolier, right? So it's not a requirement for Zai to be farmed. Maybe he's going to go something like a Dagger and just try to find a good ult hero there, or at least eat the Roar for his Night Stalker, which is also really important. Yeah, very close for now. We've seen games, I think it was at the Arlington Major, Night Stalker. It might have been, was it carrying Night Stalker? Yeah, I think it was Saberlight playing, where you get the Shard, you get Midas every game, but it seems that has fallen off. Maybe a little too risky, being kind of pushed down by the likes of Beastmaster and Drought. But will be actually not going Shard first. Has the Ogre Club right now. So he will go BKB. Shard definitely adds a lot of farm. Yeah, and he can't be adjusting to XXS not going Overlord because he wouldn't know that yet. So true. He just thinks the BKB is the better timing, wants to be able to fight sooner rather than later. And it is a mandatory item in NS carry this game. You can't play without it. He has to have it. Or it's going to get kited too hard. Showing in the bot lane now is in here. Ori going to town, but not going to connect onto Matu. But the TP is coming in, so Liquid want to defend. See the Troll Summoner out
out and about, got the rally skeletons ready to go. Actually, it's only one. It's a singular rally, not very powerful at all. But Matu defends successfully. And in terms of itemization for Mickey, looks like, yeah, I think they're trying to line up these BKBs on both him and Matu right now. За шаардсан блок XXS дээр ороод ирсэн. Тэгтээ медлений лиднийг нь баг унгаач хаа. За харъя. За хангалттай дэмэж үзүүлж байгаа авсан. За бокс Deny X оролцох нь амжилттай болсон. За өнөөдрийн donation alert-ийн за тэр тусмаа энэ тоглолтын donation alert-ийг ургаж өгсөн залуудаа баярлалаа. First of all, he's terrible at it, but even if he were to try, he could die in a roar. So, yeah, you just have to give that one up. But you can look for your own move, Liquid. Сэтгэл шүү дээ. Сэтгэл гэж сүү юм аа, сүү юм нэр. Юу идэлгүй? But this could open up a potential play for them if they can somehow get the right vision. They see XXS on this board at the bottom tier 1. За идэж өгсөх юм бол дээр нь Crystal Maiden зогсож байгаа да. За эмхтэй хүний доороос өгсөх тийм ч гоё биш дээ. Худлаа ярьдаг. За BKB авах юм байна. За хойноос нь Blink аваад баг Echo Saber member. Эсвэл шууд асаалт масаалт аваад тоглох юм болоо да. За Drove ерөнхийдөө ойртох боломжийг хайж л Nice Talker дарсан шүү дээ. Usually support Nagas will not get this until pretty late, but given the map control that Aster have and the way they're playing, if they just keep pushing out these lanes with the Beastmaster, with the Primal Beast, and Naga gets to jungle like this, I mean, you get there eventually. За 3 матер смоктой Liquid талаасаа. За Лина болон Pango смок нөрөг анслаг тэгээ гараа авцсан. Ultimate дарангууд Matu. За саяслагаас өмнө гараа авсан орой. Я тонгой. Үйлчлийг бол харуулж байна. За Бобоко энэ агним авах гэж байна. За агним авсан тохиолдолд BKB-тэй байсан ч гэсэн торлдог байгаа. За тэгэхээр BKB контрол 2 болоод ирнэ гэсэн үг Astra-ийн хувьд. За Pangolor-ыг торлно. Эсвэл BKB дарсан ямар нэг баатрыг торлож авна. За тэгээд бүр Rort-н тэгээд ингээд BKB контрол 2 болчихно. За Taxim дарж агаад Rosh-ороо тохиоддог. За Rosh-ыг маш хурдан авч байна. Tombstone баг дооцсон байна. Тийм байна. За Rod-ыг хандаа дарсан. За Song дээр Naga урагшлахсан оролдлого нь амжилтгүй Ашардын блок ороод ирсэн амжилтгүй өөрөө бүр тэнцээ Naga одоо унах баг. За Rordод ямар ч байсан зогсоосон Pango-г Will Tag шийдсэн Draw хажуунаас нь мульти шотор зөхөд 2 баатарыг сайлсан Mickey Laguna билет монитор хийсэн. За Crystal Maiden Ultimate зогсоогод cancel жагаад хойсон Frostbite NS-тер хийсэн. Matu унах боломжтой. За Mordgono тоглолтод Anslag хийсэн. Matu ундгүй алах гэж ирээд өөрөөсөө алуулж байдаг. За яагаад гацаад байгаа юм бэ болчихчтэй. За юу болох нь вэ? Харцгаая. Бити гацалтаа гуйж гин. What? Story унтсан байна. За энэ Лина унж байгаа юм. За Матуг унгаах биш өөрөөсөө унж байна. За Лина. За гарч ирсэн сайдстад мульти шотор зохиод байдаг XXS сүрээд ирсэн. За Мика унж байна. Ямар гоё дайн дээр яагаад гацчихва? Oh my god. За ээжтэй байсан ч гэсэн дайндаа Liquid бол ялагдчих байна. За гэтээ NS Ultimate байгаагүй гэдэг утгаараа жоохон тиймэрхүү юм бодлоо. За Монголын интернет ч одоо яах гэднаа? Яагаад дургуур гэднаа? За sorry. Stop. Миний буруу байсан л даамаалга гэхдээ л уучлаарай. Би ч гэсэн өөрөө үдэж чадаагүй тийг харамсаж байна. Гэтээ ямар нэгэн дайныг бол алгасаагүй. Тэгээд яг үйл явдал нь яг араасаа болоод үргэлжилсэн болохоор яа Матуч бараг л унсан даа энэ чинь Mordgono-ыг маш гой тоглолцсон. За энэ чинь Snowball хийсэн. Crystal Maiden дээр Bodros Puncher зогссон, tag team дарсан. За multi shot тань монитор өгч байгаа гараа авсан. За Rod-ыг тандаа даасан XXS яг дунд нь унж байна. За last hit-ийг Matu хийж байгаа юм байна. За 3 дарсан kill streak-ийн зогсоогод авсан. Ямар ч асуудал гарсан бай. Төвчөртээр нарахгүй үзэж хүлээж байгаа үзэгчдтэй бүгдээрэнд нь баярлалаа, guys. За тэгээд лайк адраа share хийгээд үзэж байгаа үзэгчдтэй бүр баярлалаа.
За тэгээд дөрөв шилгээж бас тоглолтоо үзэх боломжтой шүү залуучдаа. За Team Master Team Liquid багийн 3 дахь тоглолтын 18 дахь минут кил ярьцаа 18. Liquid талдаа кил илүүтэй тоглолтын 18 дахь минут явж байна. За эхний рошоныг Liquid баг бол өөр юм болгочихсон. Хоёр дахь рошон за доотлон 6 минут. 6 минутын дараа төрнөхөөр 24 25 дээр төрөх боломжтой. За Мато. За айн шартны блок XSS дээр ороод ирсэн дээ. За ямар нэг юм хийхгүй мэнэ гайгүй мэн. За Бобоко энэ ч баг агним авч байна. 100 голд туу. За агнимтай болчих юм бод хэцүү дээ. Мато BKB дараа дурагчлсан гэсэн тэгээ дээр нь торлоод бариад авна. Их л асуудалтай да. Successful for either team. It was kind of a draw, but you could see where Aster were coming from. The fact that Pango roll is down is very important for especially the Primal Beast who now has BKB. So the next fight Hey, хоёр дахь зогж чаддгүй. Coming out from Ori. Liquid might choose to smoke here. They are grouping up 4. They will. За Liquid Түрхэн Батар смоктой доошоо хөдөлсөн. За Astro Vision-тэй байгаа. За смок тасан. Ori смоконд нь орсон ч гэсэн tower дээрээс нь cancelчлаа. За Hawk явуулсан. За Hawk нь мэдээл авсан. Мато үйж байгааг харсан. Мато ultimate дарсан. За Rod тосоод авсан да. За multi shot BKB-тэй байгаа. Нөгөө Батар нь ядж илэн. Rod-ыг тандрыг заа цаанаас өнгөрөө орж ирж байна. Thompson өндөрлөг дээр зоосон. За өөрийгөө force-тод ямар ч үсэн хойшлсон. Трөө. За XXS тийч өндөрлөг дээр гацсан. За шууд уунсан. Заас хоёр Crystal Mid унж анслаг хийсэн Ori BKB дарсан. Miki бол BKB-тэй. Хоёр Батар BKB-тэй. Мато саясаа дарсан. Ultimate нь тус болоогүй. За Boboko. За Songo дуулаад. Ямар ч үсэн нэг багийнхантай space гаргаж байна. За энэ скил чи инк гэж авсан шүү дээ энэ Батар чаа. Энэ скиллийг нь хэрэглэх гэж авсан. Then Beastmaster's isolated and gets killed. Pango in the meantime is completely cutting off Drow from the entire fight for like 10 seconds. We're going to see the replay here. So look at this. This BKB crucial, right? Otherwise Ori plus XXS and the Drow probably just kill off Matu, but he stays alive. And now Pango on the bottom right is just rolling Drow out of the picture. Quite literally. Entire fight until he finally gets to turn around now, but the fight's already over. This play was kind of crazy for Mori. Yeah, I don't know if he accounted for if he thought Mickey had used BKB. It turns into a BKB trade in the end, which isn't all the worst for him, but yeah. 2K lead now for Team Liquid. And the Aghanim Scepter for Boboko almost there. 80 gold away, and he'll be able to ensnare. За Boboko Aghanim нь үлэм болоход 20 гол дутуу. За ерөнхийдөө дараагийн дан дээр Aghanimтай. За энэ агнимчтай энэ тоглолтыг эргүүлэх боломжтой доо. Их хүчтэй скиллтэй. Санийх шиг одоо BKB дарсан багт нь роштцсан тий. Тэнгүүт нь Рорийнх нь одоо тайминг нь дуусангууд нь дээрэс нь торлоод бариад авна. За тэгээ бүр өөрсдөд нь л гоо татах боломжтой гэд. Тэр BKB бол шууд ажилгүй болно л гэсэн үг. Роллинг танд хийж яхад нүртэл торлох боломжтой шүү дээ. За Monet BKB авж байгаа. За хойноос нь за Attack speed батруулаа явах нь эсвэл seal руу ээж авах нь харчлаа. The upside is he can use it on NS if he gets ensnared. True. So that is a pretty big help. He'll get both, I'm sure. Probably, yeah. As he's actually had За Dootlin Tower дэс нилээ удаж байна да. Бараг 5 минут орчим болчихлоо. Aster. За скандж үзэж байна даярлаасаа. За Баатар бол байгаагүй. Анслаг гэж болроосаа гээд андаа ингэ бариад авсан. Insania. За Insania бол унахгүй байна. Thompson бол зооцсон. Boboko. За Ultimate нь гарч ирэх бол болоогүй. Торлоод ямарсан Линаг бол зогсоосчихсон. За XXS. Ultimate нь байгаа юм болов байхгүй юм болов. За байгаа юм байна. За хийхгүй эсрэг унаад өгсөн. За хасахгүй. За Drew Nag хоёр бол хойссон. За хараад байгаа.
За Мату nullify round гинэ. Зөөц. Зөөц. Наач тоо юм шүү дээ. Liquid with a lot of fans here, obviously now gaining some momentum in this crucial game number 3. Getting this tier 1 tower, but it looks like Aster wants to try to defend. They're too late. They are. Tower falls. Now we have a silver edge on Mickey. At the same time, Drow gets BKB, so Aster now have another tool against the Pango roll that's been ruining Mona's game so far. Now he can reliably get some damage off. Got everything off. Go Liquid, Tomato, go гэж байна. За хоёр дахь Рошон төрчихсөн. Interesting build from Matu. After the BKB armlet, now has a basher, but not opting for a blink dagger or anything like that. Instead, going for a nullifier. Very cool item. Yeah, is a good way for him to counter off the pike from Zara if she doesn't have the BKB. Not much else to nullify for now, right? I mean, if you get it off before the BKB doesn't do anything anyway. За хоёр талаас нэлээд хариуцлагатай цаг үе ирлээ дээ. За Liquid Рошоо ороод зохиоддаг. За Aster ерөнхийдөө мэдж байгаа баха. За Hawk явуулсан. За Рошооны тусанд тал болчихсон. За талаас доош ороод ирсэн. За Hawk-ийг устгасан. За Rod-ыг танд ирсэн. Rod-о зогсоосон. Тороо шидсэн. За давхар 2 скилээ давхардуулсан. За тийч Эцийг навчсан, Мик авсан. За Сонгор дуулахыг дуусан. За Shard-ыг авчих боломжтой Bobco. Shard-ыг авсан. Shard-ыг аваад дарчихсан. Ганслог хийсэн. За болроо хийжүүл хийчин. За таскын ч унж байгаа. Нага тэнд унсан. За хоёр талаас хасах нэг. За Матуг мультишот хийсэн. BKB дарсан. За энэ 2 баатар дараалаад унж байгаа. Triple kill-ийг Микээ дуургаж байна. Яа. За Анслаг тэгээ BKB дарж байгаа орой хойшлсон. Яа. Aster жоо хоцорчлоо доо. За BKB-тэй баштай, Morganтэй, Hyperstone-тэй. За Matu штэ. He consumed it, by the way. We're going to need to see what the other shards are in this game. I mean, there's a Beastmaster shard that he has not purchased. За тэр Bobco Songo-г нэлээ ихт дарсан болов. Эцэн аваад авахаар л байж. Яга хоцорсон байна. Yeah, that's very surprising. I wonder which the best one is. Like maybe Drow? I don't know. It's maybe Drow or Primal Beast would have been good. I think Beastmasters is the best by far, surely. The diving bombs or whatever. Yeah, the thing about dive bomb being a root, right? They already have the Lotus, which I believe counters it if BKBs. So I'm not sure if that does enough compared to the other ones, but either way, they now have a song that heals. They could have had rock. За гэлээр 18-с 5000 голдны илүү Liquid талдаа. За Monolith BKB-ний бэлэн болчихсон. За Blitz олоо барьчихсан. Shadowblade авах юм байна. За Silver-ыг авах гэж байгаа хаа. Тэгэхгүй бол уусаа болохгүй. Наандаж attack speed хэрэгтэй. Таандаж бас гарч орох skill гэнэ item хэрэгтэй байгаа. За box-ийн үед бол right back авах гэж байна. За Mickey Silver-тэй BKB-тэй Ace-тэй. За Link авах гэж байгаа. За Matu box-ий XP-ний зүрх чи бүр 1500 байгаа юм байна. Liquid талта 1500 гэж байна. За 28 дахь минут тоглолтын. За Rune дээр Illusion Rune гарсан. За тоглолтын 2 дахь Рошоо унсан эмоцоо. За манай байнгын үдгч за намайг кастыг тоолонд ерөнхийдөө дөрнө шилгэж дэмждэг. Бас гайхалтай бет тавьдаг залуудаа. Тоглолтын 2 дахь Рошоо мал унжсан байгаа.
the area. Not gonna pop smokes initially though. За урагшлах юм бол бокси смокинг задлах боломжтой. За смокинг задарсан, харсан, айшаар шидсэн, блоксон, амжилттай. За матуг торлож байгаа татсан, лотус ор бүгж байна хойноос нь. За лотустай юм бах та. За бүр жэм авчихсан ёо. За энэ матуг чи ямар амар болцсон юм бэ? Sufficient coverage, like you're not going to get swapped into base and killed there and die again, for example. So There's no vengeful spirit in the game? Is that what you're saying? well, that's one of the displacement spells, Shannon. There's more than that. That's true. There's no Marcy. There's no Let's go! Badly, yeah. Starting to look better and better for Liquid. Mickey is now solo pushing bottom tier 2. Super confident here. Yeah. Knowing where Aster are. We'll grab this tower. They're reading the situation very, very right. За Бобокогийн илүүшсэн заагтаа таарсан да. За Микэд ор. За хай граунд руу нөхөх боломжтой. За өсөж байгаа согсон доо. За хож магадлал 77-23 зааж байна. Dota Plus-ын зүгээс. Dota Plus ч дээ. За манай эмот дөрөв явуулсан байна. Окей. Баярлалаа бро. Бета авсан байна гэж байна шүү. За тэгнэ тэр эмот жорж ихээр бета авт юм аа. За дөрөв явуулсан залуудаа баярлалаа. За манай эмот орж их тоолондоо дөрөв явуулт юм дөө. Байх болохоор мараа хооцоо өргөд байгаа юм аа. Рэлбагийн дэмжиж байна. Нага position 4 байгаа шүү. Defender дөрөвтэй. Support нага шүү, bro. За киллер за 18-с тоглолтын 31 дэх минут. 11,000 network-ийн зөрүү Team Liquid талдаа. За experience зөрүү чинь дөрөв баг 1500-аас ингэж одоо нэг 2,000 руу төгчл байгаа маань. Potential power spikes coming out. I mean, a fresh BKB pretty important, but it is a Beastmaster. Yeah, not sure how impactful this is really going to be. It feels like he's been able to get his roar off the last fights anyway. So I don't really know. Харин ч амар өндөр networkтэй байгаа юм шүү. Support хэд 10,000 штэ. Артлын support-ыг харалтаа 5,900 за нэг 6,000 л байна. 4,000 network илүү байна. Да, за Вадрос банчаа зогсон. За Crystal Mid ойлгомжтой за унсан. Хасан нэг Rodик дандар 2 батрын мөргөд авсан. Мөнөд BKB дараа дэргэж харсан. Boboko за ультимейт дарж амжихгүй зэрэг унаад өгсөн. Хас 2. За 2 support-ыг шууд унгасан Liquid. За ингэснээр одоо high ground өгөх боломжтой одоо дэрнэ. За Bolrois-ийг барьж аваа савсан да. За мөлтөш одоо зогсон, роо орцсон. Дотор зор бүгсэн, нэмэргүй, сонг дуунсан. Дөрвөн бат нь унтсан, мату ганцаараа дунтан. За мату унтсан, торлоо бариад авсан. За хоош наваа татсан. За дөрөв BKB байхгүй, за зогж чадахгүй. За станц лагуна билээд тийж дай бэк болсон нага. Ай. За. За ихэд хүнд нөхцөлөд рүү орлоо доо. За дүлгөөнөө ойлгодгүй. Албаар хожигдл. What? Support-ийн network ийм өндөр байна гэдэг чинь амар байна гэсэн үг шүү дээ. Муу гэсэн үг биш шүү дээ. Сайн ойлгохгүй байна. Яг яагаад ингэж бичээд байгааг нь. Зүгээр л дөрвөн support-ыг энэ харьцуулаад хараа л да. Support-ийн network одоо угаасаа үсрээл 7,000 байх хэвээр. Тэгэхэд Naga-гийг 10,000-д авчихсан. Тэгээ Agnim-тэй Naga гэдэл бодчихгүй юу. Энэ чинь амар өндөр байна гэсэн үг шүү дээ. Бараг тийм үстэй. Дамитгүй мэдгүй. Тэгээ хүн болгоны харах өнцөг өөрлөх л та. За киллер за 21-с 15,000 network-ын зөрүү үүсчихсэн. За Астер эргэж ирч чадахгүй юу? Яа.
Асал зүрх савлуулсан тоглолт байна да. За тэгээд лайка дарж амжааг нь лайка дараад, шеэр хийж амжааг нь шеэр хийгээд. За тоглолтын кастн таалагдж байгаа бол та хэд мөн донеш хийгээд тоглолтоо үздэцгээгээрэй. За өнөөдөр Double Bracket-ийн SemiFINAL, Upper Bracket-ийн Final гэсэн хоёр цувралыг бол каст хийж үзүүлнэ. За тэгээ байнгын үзэгчтэй үзэж дэмждэхт нь баярлалаа шүү гэж хэлмээр байна. Гүэ би бет тавьдгүй. Миний бет юу хаяг блоклогдсон. За орж болроосыг бариад авсан андаа ингийг. За сайдсж жаад мулти шотоор зогсон. За тэнцээ. За рорыг бариад авсан. Торлцсон. За родыг дандар хийцэн байсан. Нөө пангодрын унаад өгсөн. За Beastmaster унсан. За Бобоко унтуусан да. За сонгод бол хойшсон. За хас 2 болчихсон. Хасх 1 болчихсон. 2-1-ийн солилцоо хийсэн. За ашигтай нэг гэвэл мэдээж ликвидтэй ашигтай. Гэтэ яг Астарта дрөв нь кил авсан гэдэг утгаараа бас ашигтай байж болно л доо. Миний бет тавьдаг хаяг бандуулсан бро. Тийм учраас бет тавих боломжгүй. За сайдч жаа мөлтөө шотоор зохино. За шаард аваагүй байна. Монет. Шаард авчвал өгөн их дайжгүй зохит юм да дрөө. Манай хүн тэгээд шаард авчих тийм нөгөө юу алгал байна л да. Одоо зав зай гэх юм уу, айтемны зай гэх юм уу. Манта нугасаа төрүүлж орж ирэх нь хамгийн зөв мөв болоод байгаа учраас ерөнхийдөө мантагаа төрүүлж авах гээд байна. Айтем нь хангалттай байсан бол шаард авчихл байсан баг. За анслог хийсэн. За snowball хийчихсэн. Crystal Maid-ийг зөх боломжтой байсан. Торлоо бариад авсан. Бодроосыг барьж авсан. За доороос нь монет зөхиод идэг. Сайдссан. За хойшоо гараа явсан. Task. За родыг дандраа орсон. Ори энэ унж байгаа юм шүү. За ори унсан. За баш орсон тэнцээ. Beastmaster уунах боломжтой XXS Bright Back-тай гаргаад унж байгаа. Bright Back-ийг Мик зөхиод урангаас чинь ойлгомжтой. За ас 2 19,000 net уртын зүрх. Kill ярьцаа 25 тоглолтын 36 дахь минут доор хайст руу гарсан. За хайст руу refresh хийгдэд regeneration руу бодоо хуурчлаа. За линкл лотоос аваад ерөөсөө Naga Beastmaster гэдэг хоёр баатар ажилгүй болж байгаа. Яа. За Team Liquid баг Double Bracket Final шалгарахад ганцхан уруу дутуу боллоо доо. Хоёр лэнийг нээгээд авсан. За одоо ганцхан дээдлийн лэн үлдэнэ. За 3 дахь ошоо бол төрсөн. За эцсээ хүртэл үзэх нь бол ойлгомжтой. Team Master. За Мато. Хоёр дахь удаага авраг авч чадахгүй юу? Тэдэнд хоёр удаа авраг авахын тулд давах даваа 3 удаа бол байгаа. За эхний даваа Team Master. За Астрик хожиход тун ойрхон байна. За энэ чи агны мэдчихэж байгаа юм болов? Эсвэл матууд өгөх юм болов? За агны маа идчихэж байгаа юм байна шүү. За last chance qualifier гэж сүүлчийн ирэхээр орж ирсэн баг. Арай л энд хүчтэй байна. За хожих магадлал 99%. Team Liquid ал да. 99 бол нэг өгнө. За сайсж байгаа монит зохиод идэг. За бро шаарда өрөх хэвээр юм шүү дээ. Байбак сэвдэд байгаа. Бодроосээр барьж авсан. За мату үсээр орсон. Бик бид арсан. Орцсон, торлсон. За дрөв тэнцээ маш өндөр дэмэж авсан. За наа цонг дуудахын үед бол дуусан монит тэнцээ юу вэ? 8900 HP болсон. За хүмүүс гацсыг ямар ч цонг дуудаад нөхсөө. За дөрөнд Naga унж байгаа. Шаарда бик би байхгүй монит. Унаж байна. За унсан Bright Back гаргаад ирсэн XXS бик дараад хоошоо алхаж байдаг. Шаард Waters бачаа зогсон. Crystal Maid-ийн агаар дээрээс бууж ирээд унж байгаа. За ингээд усандаа хашуулаад. За энэ тоглолт жигдэрж. Double Bracket Final Team Liquid баг шалгарах нь за бараг л ойлгомжтой болчлоо. 40,000 net урт илүүтэй. Яа. За Матумба мэн. Nice talk дараал.
тоглолтыг дуусгачих байсан юм байна. За тийм байна. За OXY-гээ өгснөөр 28-10 гэсэн кил ярьцаатай 40 мянган нэтворт илүүтэй Team Liquid баг Team Astro-гийг хожиж Double Bracket Final шалгарч байгаа бол Team Astro багийн хувьд аялаа энэ үрээд өндөрлүүлж байна. За ямар ч байсан шилдэг дөрвөн багийн тоонд орсон гэдэг амжилттай. За бас мундаг амжилт. Баг болго үзүүлээд чадахгүй. За маш гоё тоглолтыг бол бидэрт харууллаа. Liquid хувьд бол нэг удаа камбэк хийж хоцсон эхний гейм дээр урд гейм дээр бол ерөнхийдөө бол илүүрхсээр байгаа тожижлоо гэхэд бол буруутахгүй 3 удаа рошоо орсон. За нэг удаа шаартаа өгсөн гэд. За бусдаар бол гоё. За энэ хүү тоглолтын араас Upper Bracket Final Team Secret Tundra Esports боогоор турлаар хэдүүлээ эргээд уулзнаа залуучдаа. За тэгээд donation хийдгэсэн залуучуудаа, лайк дарсан, шеэр хийсэн залуучуудаа бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлье. За дараагийн тоглолтоор эргээд уулзъя. Тэр баяртай залуучдаа. We're going to get a chance to talk to the winners as well. I'm here with Jenkins, Effie, and Lacoste. And there's a lot to break down in this game because we know that Blitz at the end of the draft was like, how'd you get Night Stalker? Well, we just asked Matu which hero he would like to play last, Jenkins. And it was Night Stalker that he has not played at a TA game before. Yeah, he had a flawless game on a stupid hero. I'm just going to put it out there. He was just trying to have a good time, try to have fun. It clearly worked. I'm kind of thinking that next year, at TI, perhaps the meta, instead of, Yatoro with the bald meta, retirement might be the meta coming out because Matu's performance in this game was absolutely amazing. I mean, I think all of Liquid stepped up. Like in every single fight, Zai was jumping the backlines with his role. We saw twice he saved the Roshan. Insania, of course, he's probably the one making the Roshan calls, as we heard. In the True site, Mickey, he functioned as the True.